Би Тэнгэр газрыг бүтээгч төгс хүчит Бурханы эцэгт итгэдэг. Ариун сүнсээр олдож Онгон майраас мэндэлсэн. Понти Пилатын дор зовж явсан. совлогдсон нас болж оршуулгадаад үхэгсдийн орон руу яваад 3 дахь өдрөө үхлээс дахин амьдсан. Тэгээд мөнхийн улс руу одож төгсгчд Бурхан эцгийнхээ баруун моторт задарсан. Тэндээс үхсэн амьд бүх хүнийг шүүхээр ирэх түүний цорын ганц хүү бидний эзэн Есүс Христэд би итгэдэг. Би ариун сүнсэнд итгэдэг. Ариун нэгдмэл чуулган, ариун хүмүүсийн нөхөрлөл, гмийн уучлал, биеийн дахин амьдрал болон мөнхийн амьдралд итгэдэг. Амен. Сүүлийн 2000 жилийн турш олон тэрбум хүн Назарын Есүсийн сайн мэдээг тунхаглаж, итгэн дагаж хүндлэн магтсаар ирсэн. Түүхэнд өөр хинч ийхүү бүх нийтэд хүндлэгдэн нийгэмд ийм их нөлөө үзүүлж байгаагүй юм. Уран зураачид, хөгжимчид, зохиолчид бүгд л түүнийг уран бүтээлийнхээ сэдэв болгосон байдаг. Түүний сургаал дээр улс үндэстнүүд хийгээд соёл иргэншлүүд бий болсон. Дэлхийн олон орны цаг тоолол түүний төрсөн цагаас эхэлдэг. Гэвч Есүс хэдий алдартай ч одоо хүртэл судалгаа шинжилгээний гол сэдэв хэвээр л байна. Бүх салбарын судлаачид түүнийг судалж, үл итгэгчид түүнийг гутаах гэж оролддог. Харин дагалдагчид нь түүнийг байж болох бүхий л замаар судалсаар байна. Үнэн дээр Есүсийн тухай таньж мэдэх нь хүн бүрийн хувьд чухал юм. Учир нь нэг л өдөр бид бүгд Есүс Христ гэж хэнбэ гэсэн асуултад хариулах хэрэгтэй болно. Христ итгэгчдийн хувьд олон зууны туршид элч нарын тунхагийг уншиж тунхагласаар ирсэн тул хариулт нь бүгд адил байх нь лавтай. Энэ бол элч нарын тунхаг цоврал хичээлийн маань 3 дахь хичээл бөгөөд Есүс Христ гэдэг нэртэй байна. Уг хичээлээрээ бид гурвлын 2 дахь бодгал болох Бурхны хүү Есүс Христэд итгэх итгэлийг баталдаг итгэлийн үндсэн тунхаглуудад анхаарлаа хандуулах болно. Үүнд дараах тунхаглууд багтана. Ариун сүнсээр олдож, онгон майраас мэндэлсэн. Понти Пилатын дор зовж явсан. Цовлогдсон нас барж, оршуулгадаад, үхэгсдийн орон руу яваад, 3 дахь өдрөө үхлээс дахин амьдсан. Тэгээд мөнхийн улс руу одож, төгс хүчит Бурхан эцгийнхээ баруун моторт заларсан. Тэндээс үхсэн амьд бүх хүнийг шүүхээр ирэх. Түүний цорын ганц хүү бидний эзэн Есүс Христэд бийтгдэг. Тунхагдах Есүсийн тухай хэлсэн бүхнийг олон янзаар хураангуйж болгоч бид теологийн түүхэнд үргэлж анхаарлын төвд байсаар ирсэн 3 гол сэдвийг судлах болно. Нэгдүгээрт бид Есүс Христийн бурхан мөн чанарын тухай ярилцахдаа түүний бурханлаг мөн чанар болох гурвын бусад бодгайлуудтай харилцах харилцааныхын тухай авч үзэх болно. Хоёрдугаарт бид түүний хүмүүн чанарыг судалж түүний бурханлаг болон хүмүүн мөн чанарын хоорондох харилцааг авч үзнэ. Гуравдугаарт бид түүний үйлсийн тухай ярилцана. Ингэхдээ түүний дэлхий дээрх үйлчлэл төдийгүй үүний дараах ажил үйлсийн тухай ч ярилцах болно. Ингээд одоо бүгдээрээ элч нарын тунхагт Есүс Христийн бурхан чанарын тухай юу гэж заасныг авч үзье. Бид Христийн бурхан чанар буюу тэрээр бүрэн дүүрэн бурхан мөн гэсэн Христийн бурханлаг мөн чанарын тухай ярихдаа Христ хинбэ гэдэг шинэ гэрээний үндсэн тунхаглалын тухай ярьж байна гэсэн үг юм. Уг тунхаглалд Есүсийг бүрэн дүүрэн бурхан, мөн бүрэн дүүрэн хүн гэсэн байдаг. Энэ хоёр үнний аль нэгээс татгалзах үед бидэнд Есүс гэж үгүй болдог. Тиймээс бид түүний бурханлаг мөн чанарыг Библиэд юу гэж зааснаар л тайлбарлах учиртай. Библи түүнийг амьд бурхны хүү гэдэг. Энэ бол анхны чуулганы үндсэн гол сургаал юм. Жишээ нь Колосай номд Илч Паул бичгтээ Есүс бол бүхнээс дээгүүр агуу хүч чадалтай гэсэн байдаг. Түүн дотор бүх зүйлс бүтээгдсэн бөгөөд бүх хүч чадал түүний үлмийн дор байдаг гэжээ. Тэгвэл зөвхөн Бурхны тухай л ингэж хэлэх боломжтой байдаг. Энэ үннийг л аваад хажуул сайн мэдээ гэж үгүй. Есүс ч гэж үгүй, Христ итгэж гэж үгүй болно. Илч нарын тунхагт Есүсийн бурхан чанарын тухай өгүүлэхдээ энд түүний цорын ганц хүү бидний эзэн Есүс Христэд бийтгдэг гэжээ. Христ итгэгчид Есүсийн бурхан чанарыг тодорхойлохдоо Христ Бурхны хүү, эзэн зэрэг үгсийг зориудаар хэрэгжилж ирсэн. Бид элч нарын тунхагдах Христийн бурхан чанарыг илэрхийлдэг 2 хэллэгийг авч үзэхээр зорилоо. Бид нэг талаас Есүс бол Бурхны хүү гэдгийг харах бол
Нөгөө талаас Есүс бол эзэн гэдэг нь ямар утгатай болохыг судлах болно. Ингээд Библиэд Есүсийг Бурхны хүү гэсэн нь ямар утгатай болохыг эхлээд харцгаая. Юуны өмнө Бурхны хүү гэдэг үгийг Библиэд ихэнхдээ Бурхан биш нэгний тухай ярихдаа ашигласан байдгийг хэлэх нь зүйтэй. Жишээ нь Йов 1:6, 2:1 зэрэг ишлэлүүдэд Тэнгэр элч нарыг Бурхны хөвгүүд гэж нэрлэсэн байдаг. Гэвч орчин цагийн Библийн зарим хувилбаруудад эдгээр ишлэлүүдийг Бурхны хөвгүүд бус Тэнгэр элч нар гэж орчуулсан нь бий. Гэвч үнэн дээр Йов номд еврей хэлээр Бинай Хелохим буюу шууд утгаараа Бурхны хөвгүүд гэсэн. Бид өөр бусад ишлэлүүдээс ч үүнтэй ижил хэллэгүүдийг олж хардаг. Мөн Гитлэл 4:22, Хосея 11:1 зэрэг ишлэлүүдэд Израиль үндэстнийг Бурхны хүү гэж нэрлсэн байдаг. Израилийн хаадыг мөн л Бурхны хөвгүүд хэмээн 2 дугаар Самуэль 7:14, Дуулал 2:7 зэрэг ишлэлүүдэд тодорхойлсон. Анхны хүн Адамыг ч Бурхны хүү гэж Лук 3:38-д өгүүлжээ. Библиэд олон удаа Бурханд итгэмжит итгэгчдийг түүний хөвгүүд хэмээсэн байдгийг бүх итгэгчид мэдэх үзээ. Бид үүнийг Матай 5:9, 45, Лук 20:36, Ром 8:14, 19 зэрэг ишлэлүүдээс харж болно. Паул Галаат 3:26 дээр энэ талаар өгүүлсэн байдаг. Энд "Тиймээс та нар бүгдээрээ Христ Есүст итгэх итгэлээр Бурхны хөвгүүд болсон ажээ. Тэгвэл Бурхны хүү гэдэг нэр нь Есүсийн бурханлаг мөн чанарыг илэрхийлсэн утгагүй юм бол яагаад чуулган энэ үгийг ихэд чухалчилдаг юм бол? Бид шинэ гэрээнд Есүсийн тухай хэрхэн өгүүлдгийг харуул тэрээр Бурхны хосгүй онцгой хүү гэдэг нь тодорхой болдог. Үнэн дээр Есүс бол Бурхны онцгой хүү гэдэг нь шинэ гэрээнд хамгийн чухал зүйлсийн нэг юм. Тэрээр Бурхны мөн чанар бүрийг хуваалцдаг. Өөрөөр хэлбэл Есүс бол жинхэнэ Бурхны жинхэнэ Бурхан. Бид мөн чанараараа бусад харилцаа ба үрчлэлтээр Бурхны хүүхдүүд болсон юм. Есүс бол Бурхны мөнхийн хүү. Тэр үргэлжил Бурхны хүү байсаар ирсэн. Есүсийн энэхүү онцгой хүүгийн харилцааг Иохны сайн мэдээнээс тодорхой харж болдог. Жишээ нь Есүс бол Бурхны мөнхийн үг буюу өөрөө Бурхан байсан бөгөөд эцгээс цор ганц төрөгч хэмээн Иохан 1:1-18 дээр өгүүлсэн нь буй. Бид түүнчлэн Бурхан эцгийн хүү тэрээр дээрээс ирсэн бөгөөд энэ ертөнцийнх биш гэдгийг Иохан 8:18-аас 23 дугаар ишлэлээс харж болно. Мөн Иохан 10:30 дээр Есүс өөрийгөө эцэгтэйгээ нэг гэдгийг онцолсон байдаг. Гэхдээ Иохан 5:18 дугаар ишлэлд Иохан энэ талаар хамгийн тодорхой тайлбарлсан байдаг. Түүнийг юу гэж бичсэнийг сонсцгоё. Есүс мөн Бурхныг эцгээ хэмээн өөрийгөө Бурхантай адилтгсан юм. Энэ хэсэгт Есүс өөрийгөө Бурхны хүү гэж хэлэхдээ Бурхан эцэгтэйгээ өөрийгөө адилтгсан болохыг тодорхой өгүүлжээ. Тийм ч учраас Христ итгэгчид Есүс бол Бурхны хүү хэмээн Библи хэлэх үед түүнийг онцгой бас бурханлаг нэгэн мөн гэж зөв зүйтэй ойлгодог. Есүс бол бурханлаг хүү болохыг шинэ гэрээний бусад олон ишлэлд дурдсан байдаг. Есүс хүн болохосоо буюу биежилтээсээ ч өмнө Бурхны бурханлаг хүү байсан хэмээн Паул Ром 1:3-4, 8:3 дээр заасан. Есүс Бурхны хүү учраас дэлхийн ертөнцийг бүтээсэн ба эцгийн оршихуйн илэрхийлэлд байсныг Еврей 1:1-3 дугаар ишлэлээс харж болно. Эдгээр болон бусад олон газарт Есүсийг Бурхны хүү гэж тодорхойлсон нь түүний мөнхийн бурханлаг мөн чанарыг харуулдаг. Есүсийг Бурхны мөнхийн бурханлаг хүү хэмээн онцлсон нь гурвын онол тусгагдсан байдаг. Энд Бурхан бол гурван будгалтайч мөн чанарын хувьд нэг юм. Есүс бол хүү Бурхан буюу гурвын гурван будгалын нэг гэж шинэ гэрээнд заадаг. Тэгвэл тэрээр эцэг ба ариун сүнстэй ямар харилцаатай вэ? Гурвын талаарх онтологийн үзэл нь Бурханы оршин тогтнол ба орших үед анхаарлаа хандуулдаг гэж бид өмнөх хичээлээр үзсэн. Христ Бурхны хүү учраас
эцэг болон ариун сүнстэй адил хүч чадал алдар суутай. Хүүг оролцуулаад Бурхны 3 бод галууд нь цаглашгүй, мөнх бас хувиршгүй юм. Бод гал бүр мэрэгэн ухаан, хүч чадал, ариун байдал, шударга ёс, сайн сайхан болон чин үнэнч зэрэг үндсэн бурханлаг чанаруудтай. Харин гурвын талаарх экономик үзэл нь Бурхны бод галууд хоорондоо хэрхэн харилцдаг болохыг тайлбарладаг. Энэ үзлийн дагуу бол бод гал бүр өөрөөр хариуцлах, гүйцэтгэх үүрэг ба эрх мэдлийн түвшинтэй байна. Жишээ нь Христ үргэж эцгийн хүү байж эцгийн эрх мэдэл захирагддаг гэж үздэг. Есүс эцэгтэй захирагддаг тухайга Иохан 6-гийн 38 дугаар ишлэлд өгүүлсэн байдаг. Энд учир нь би өөрийнхөө хүслийг бус харин намайг илгээгчийн хүслийг үүдхээр Тэнгэрээс бууж ирсэн юм. Мөн тэрээр Иохан 8-ын 28-аас 29 дугаар ишлэлд үүнтэй адил зүйлийг тунхагласан. Энэ нь тиймээс Есүс тэдэнд та нар хүний хүүг өргөгдөх цагт л би байгаа гэдгийг мөн би юуг ч өөрөөсөө хийдэггүй харин эцгийн надад зааснаар эдгээрийг ярьдаг гэдгийг мэдэх болно. Намайг илгээгч нь надтай байгаа. Би үргэлж түүнд тааламжтай зүйлсийг үлдэх учраас тэр намайг ганцааран минь орхисонгүй гэжээ. Хүү үргэлж эцгийн эрх мэдэл захирагдж байсныг бид шинэ гэрээнээс хардаг. Хүү болон эцэг хоёр үргэлж санал нийлдэг тул тэдний дунд зөрчил гэж үгүй. Харин эцэгт илүү дээгүүр эрх мэдэл байдаг. Үүнчлэн гурвын экономик үзлийн хүрээнд бол хүү ариун сүнсний дээр эрх мэдэлтэй байна. Жишээ нь Иохан 15-ын 26 дээрх Есүсийн үгсийг сонсцгоё. Энэ нь би эцгээсээ та нарт туслагчийг илгээнэ. Тэр бол эцгээс гарах үнний сүнс мөн. Тэр эрэхтээ намайг гэрчлэнэ. Мөн Ром 8:9 Петр 1:11-р зэрэг ишлэлүүдэд ариун сүнсийг Христийн сүнс гэж нэрлсэн байдаг. Энэ нь Христ сүнсийг илгээсэн гэдгийг тодорхой харуулдаг юм. Эдгээр харилцаануудыг нэгтгэн дүгнэвэл хүүг гурвын 2 дахь бодгал гэж тодорхойлж болно. Гурвын онтологийн хувьд тэрээр 2 дахь бодгал юм. Учир нь тэрээр эхний бодгал буюу эцгээс ирж 3 дахь бодгал буюу ариун сүнсийг үлээн өгдөг. Мөн гурвын экономик үзлийн хүрээнд тэрээр эрх мэдлийн хувьд яг дунд нь байдаг тул 2 дахь бодгал болдог. Тэрээр эцэгт захирагддагч ариун сүнсний дээгүүр эрх мэдэлтэй юм. Анхны чуулганы үед Есүс Христ бол бүрэн дүүрэн бурхан юм гэдгийг хүлээн зөвшөөрч итгэх нь Христ итгэлийн маш чухал хэсэг байсан. Элч нарын тунхагийг хүлээн зөвшөөрч баптизм хүртэж буй хүмүүсээс гурвын дотоод үйл ажиллагааны талаарх теологийн бүх нарийн ширийн зүйлсийг батлахыг шаарддаггүй байв. Гэвч тэд Христийн бурхандаг чанарыг эргэлзэлгүйгээр хүлээн зөвшөөрөх ёстой байв. Өнөөдөр ч мөн Есүсийг үнэн бөгөөд бүрэн дүүрэн бурхан гэдгийг хүлээн зөвшөөрөх нь Библийн дагуух Христ итгэлийн шалгуур мөн. Ингээд бүгдээрээ Бурхны хүү гэсэн үгийн ач холбогдлыг авч үзлээ. Одоо тэгвэл эзэн гэдэг үг Есүсийн бурхан чанарыг хэрхэн тодорхойлдог болохыг үзэхэд бэлэн боллоо. Шинэ гэрээнд Есүсийг эзэн гэж дууддаг ба энэ нь грек хэлний куриос гэдэг үг юм. Куриос нь захирагч эсвэл эзэнтэн гэсэн утгатай түгээмэл хэрэглэгддэг үг байсан. Мөн энэ үгийг англи хэлний ноёнтон гэсэн үгтэй адил хүн тэтгэлийн зорилгоор ашигладаг байжээ. Тиймээс энэхүү куриос гэдэг үгийг Матай 10:24, Лук 12:36-аас 47, Эфес 6-гийн 5-аас 9 болон бусад олон ишлэлд энгийн хүний тухай өгүүлэхдээ ашигласан нь бий. Үний зэрэгцээ Матай 11:25, Лук 1:16, Үлс 2:39 гэх мэт шинэ гэрээний олон хэсэгт куриос хэмээх энэ үгийг Бурхныг нэрлэхдээ ашигласан байдаг. Тэгвэл өргөн утгаар ашиглагддаг энэ үгийг яагаад шинэ гэрээнд Есүсийн бурхан чанарыг илэрхийлдэг гэж үздэг юм бол? Бид яагаад энэ үг зүгээр л түүний дэлхий дээрх эрх мэдэл ба алдрыг илэрхийлдэг гэж бодож болохгүй гэж? Христ итгэлд куриос гэдэг үгийг ашиглах гол түлхүүр нь хуучин гэрээ юм. Хуучин гэрээний бичвэрүүд еврей хэл дээр бичигдсэн. Гэвч эдгээр нь Христийг мэдлэгээс хэдэн зууны өмнө еврей хэлнээс грек хэл рүү орчуулагдсан байдаг. Энэхүү орчуулгыг Септуагинт гэж нэрлэдэг. Еврей судлаачид хуучин гэрээг грек хэл рүү орчуулахдаа Бурхны ард түмэндээ өөрийгөө илчилсэн ариун дагшин нэр болох Явэ гэдэг куриос хэмээх грек үгээр илэрхийлсэн ба нийт 6700 удаа гардаг. Энэ нь шинэ гэрээнд Есүсийг куриос гэж нэрлэснийг ойлгоход туйлын чухал үүрэгтэй.
Куриос гэдэг үг нь дангаараа Есүсийн бурхан чанарыг шууд илэрхийлдэггүй боловч хуучин гэрээндх хэрэглээнд нь үндэслэн харвал энэхүү үг нь бичвэрийн олон хэсэгт Есүсийн бурхан чанарыг илэрхийлсэн болохыг ойлгох болно. Шинэ гэрээний хамгийн гайхалтай ишлүүдийн нэг бол ингэснээр Есүсийн нэрд бүгд өвдөг сөгдөж хэл бүхэн Есүс Христийг эзэн хэмээн өчөж эцэг бурханд алдрыг өргөхийн төлөө ажээ гэсэн ишлэл юм. Үнэн дээр Паул энд Явэ бол эзэн мөн гэдгийг хүн бүр хүлээн зөвшөөрнө гэсэн Исая номын магтуу дуунаас иш татсан байдаг. Тэрээр зүгээр л Есүс Христ бол эзэн гэхийн оронд хуучин гэрээнээс зориудаар иш татжээ. Шинэ гэрээнд энэ үгийг ашиглахдаа Есүс Христ бол зүгээр нэг эзэн биш, харин Израилийн бурхан эзэн гэсэн утгаар бичсэн тодорхой байна. Энэ тухай Паул Ром 19:13 дээр өгүүлсэн байдаг. Энд хэрв та Есүсийг эзэн гэж амаараа хүлээн зөвшөөрч бурхан түүнийг үхсдээс амьлуулсан гэдэг зүрхэндээ итгэвэл аврагдана. Учир нь эзний нэрийг дуудсан бүхэн аврагдана гэжээ. Паул Есүсийн нэрийг дуудсан хүн бүр аврагдана гэдгийг батлахын тулд 13 дугаар ишлэлд Йоэл 2:32-ыг иш татсан байдаг. Гэвч еврей хуучин гэрээний Йоэл номын энэ ишлэлд эзэн гэдэг нь Явэ буюу Бурхны өөрийнх нь нэр байдаг. Энгийнээр хэлбэл Паул Есүсийг эзэн гэснэ нь Есүс бол Явэ хуучин гэрээний эзэн ба Бурхан юм хэмээжээ. Матай 3, Марк 1, Лук 3, Иохан 1-р бүлэг зэрэг шинэ гэрээний олон хэсэгт Есүсийг хуучин гэрээний бурхантай адилтгсан байдаг. Өөрөөр хэлбэл Исая 40-р бүлэг дээрх эзэн бол Есүс мөн бөгөөд түүний замыг Иохан Баптист бэлтгэсэн юм. Бид Еврей 1:10 дээрх эзэн Есүс бол дуулал 102-ын 24-өөс 25 дээрх дэлхийн ертөнцийг бүтээсэн бурхан мөн гэсэн санааг харж болно. Энэ мэд жагсаалтууд араасаа хүрнэ. Мэдээж шинэ гэрээнд Есүсийг эзэн гэж дуудсан хүн бүр түүний бурхан чанарыг тэр бүр анзаарч ухаараагүй байдаг. Заримдаа зүгээр л хүн ёсны хүндлэлийн үүднээс Есүсийг эзэн гэж дуудсан байдаг. Харин чуулган элч нарын тунхагийн дагуу Есүс бол эзэн хэмээн хүлээн зөвшөөрснөөр Есүс Христ бол бурхан бөгөөд эцэг болон ариун сүнстэй адил бурхан чанартай. Гурвлын бүрэн дүүрэн гишүүн гэдгийг батлан тунхагладаг. Христийн бурхан чанар нь Христ итгэлийн амьдралд бүхий л талаар нөлөөлдөг. Тухайлбал энэ нь бид залбирал ба магтаалдаа Есүсийг бурхан гэдгийг хүлээн зөвшөөрч хүндлэн мөргөх ёстой гэсэн үг. Энэ нь бид эцэг болоод ариун сүнсэнд залбирдагтай адил Есүс залбирх ёстой гэсэн үг юм. Мөн энэ нь бурхан өөрөө биднийг нүглээс гэтлэгсэн гэдгийг мэдэж авралынхаа баталгаанд бүрэн итгэлтэй байж чадна гэсэн үг болдог. Есүс бол бурхан гэдэгт итгэх итгэлээс Христ итгэлийн амьдралд маш олон бодит нөлөө үр дүн гардаг үлээ. Ингээд бид Есүсийн бурхан чанарын тухай ойлголттой боллоо. Тиймээс одоо бүгдээрээ элч нарын тунхагдах түүний хүмүүн чанарын тухай үздэцгээе. Сүүлийн хэдэн зуунд олон теологчид Есүсийг хүн байсан гэдгийг шууд хүлээн зөвшөөрдөгч түүний бурхан чанарт эргэлзсээр ирсэн. Харин чуулганы анхны зуунуудад хүмүүс Есүсийн хүмүүн чанарт эргэлзэх нь нийтлэг байв. Тухайн цаг үеийн гүн ухааны үзлийн нөлөөгөөр бурхан хүний дүрд хувирч болно гэдэгт итгэх нь хүмүүст амархан байсан. Гэвч бурхан өөрөө жинхэнэ хүн болно гэдгийг хүлээн зөвшөөрөхөд тэдэнд маш хэцүү байв. Хүн гэдэг бол бие махбод сэтгэл хөдлөл бүхий оршихуй юм. Бурхан өөрийн алдар ба сүр жавхлангаа орхин өчүүхэн сул дорой бүтээл болох хүний дүрийг аавна гэдэг тэдний санаанд багтамгүй зүйл байжээ. Харамсалтай нь орчин цагийн Христ итгэгчид мөн хүү бурхан газар дэлхий дээр ирж сул дорой хязгаарлагдмал хүмүүн чанарыг олж төрнө гэдэгт эргэлздэг. Бид Есүсийг бүрэн дүүрэн хүн байсан гэдгийг тайлбарлахын тулд түүний хүмүүн чанарын 3 үндсэн онцлогийн тухай ярилцгуулна. Нэгдүгээрт бид түүний хүмүүн дуршлагын талаар авч хэлэлцэн. Хоёрдугаарт бид түүний хүмүүн байр суурь буюу үүргийн тухай ярилцсан. Гуравдугаарт бид түүний хүмүүн ба бурханлаг мөн чанарын хоорондын харилцааг судлах болно. Ингээд одоо элч нарын тунхагд бичигдсэн түүний хүмүүн дуршлагыг эхлээд үздэцгээе.
Зөвхөн хүмүүний л туулдаг олон зүйлсийг Есүс амьдралаараа туулсан нь түүнийг жинхэнэ хүн байсан гэдгийг баталдаг. Тунхагт бичигдсэн дараах баталгааг хамтдаа харцгаая. Есүс ариун сүнсээр олдож онгон майраас мэндэлсэн. Понти Пилатын дор зовж явсан. Совлогдсон нас барж оршуулгадаад үхэгсдийн орон руу яваад 3 дахь өдрөө үхлээс дахин амьсан. Есүсийн туулсан эдгээр зүйлс түүний хүмүүн чанарын дор хаяж 4 талыг батлан харуулдаг. Эдгээр нь түүний угсаа гарал, бие махбод, сүнс сэтгэл ба амьдлалтын тухай байна. Ингээд эхлээд тэрээр хэрхэн олдож мэндэлсэн талаарх түүний угсаа гарлын тухай үздэцгээе. Илч нарын тунхагт Есүсийн угсаа гарлын тухай дараах зүйлсийг өгүүлдэг. Энд тэр ариун сүнсээр олдож онгон майраас мэндэлсэн гэжээ. Мэдээж Есүс хэрхэн олдож мэндэлсэн нь юр бусын гайхамшигар дүүрэн байсан. Юуны өмнө тэрээр жирийн хүнээс биш ариун сүнсээр олдсон. Ингэхдээ тэрээр ихийнх нь онгон байдал хөндөгдөхгүй байдлаар олдсон. Бид энэ хичээлийн дараа энэхүү нарийн ширийн зүйлсийн талаар илүү дэлгэрэнгүй ярих болно. Харин одоо бүгдээрээ хүмүүний амьдралын салшгүй хэсэг болох тэрээр хэрхэн ихийн хөвлөд олдож мэндэлсэн талаарх үндсэн ойлголтод анхаарлаа хандуулцгаая. Илч нарын тунхагт Есүсийг олдож гэж хэлсэн нь Адам, Ева хоёроос хойш бүх хүн төрлөختний л адил Есүс ихийнхэн хөвлөд ураг болон бүрэлдсэн гэдэг санааг харуулахыг зорьсон юм. Бурхан Есүсийг Мариагийн хөвлөд хүн бүрийг хэлбэршүүлдэгшгэ бүрэлдүүлсэн тухай Матай 1:18, Лук 2:5-6, Галаат 4:4, Еврей 10:25 зэрэг ишлэлүүдэд өгүүлдэг. Лук 1:34-37 дээр Мария хэрхэн хүүхэдтэй болох тухай Мария болон Тэнгэр элч Габриэл хоёрын яриа гардаг. Мария Тэнгэр элчэд би онгон атал эн чин яаж бүтэх билээ гэв. Тэнгэр элч ариун сүнс чам дээр ирж хамгийн дээдийн хүч чамайг бүрхэн. Бурханд боломжгүй юм гэж нэгч байхгүй гэж хэлв. Ийм арга замаар хүүхэд олдох нь гайхамшиг байхаас өөр аргагүй гэдгийг Мария ойлгож байсан. Үнэхээр ч түүнд тийхүү гайхамшиг тохиолдсон юм. Есүс ийхүү гайхамшигтайгаар ихийн хөвлөд олдсон нь түүнийг бүрэн дүүрэн бурхан төдийгүй бүрэн дүүрэн хүн байсан гэдгийгч баталдаг. Энэ нь түүнийг бүрэн дүүрэн хүн биш байсан гэсэн утгыг агуулдаггүй. Түүний хөвлөд олдсон арга зам нь юр бусын байсан нь үнэн бөгөөд авралын түүхийн хамгийн агуу гайхамшигч байж мэдэх юм. Харин Есүс ихийн хөвлөд бүрэлдэснээс хойш гургийн хөгжил өсөж боожих бүхий л явц энгийн хүнийхтэй л адил үргэлжилсэн. Тэрээр хүүхэд яаж төрдөг яг л тэр үйл явцын дагуу ихийн хөвлийгээс мэндэлсэн. Тэрээр мөн хооллон өсөж боожохдоо ихээсээ бүрэн хамааралтай байсан ба ханиад хурц нус нь гоожхоос ахуулаад хуурайлах гэд бүхий л талаар эгэл жирийн хүмүүний л туулдаг замаар замансан. Тэрээр энгийн хүн биш хүнээс ялгарх зүйлгүй байлаа. Заримдаа хүмүүс Есүсийн эцэг нь хүн биш байсан тул тэрээр бүрэн дүүрэн хүн байх нь боломжгүй хэмээн маргах нь бий. Гэтэл үнэндээ анхны хүмүүст ч мөн эцэг их байгаагүй шүү дээ. Эхлэл номын 2 дугаар бүлэгт Адамыг газар шорооноос бүтээгээд харин Еваг Адамын хавирганаас бүтээсэн гэж байдаг. Тэдний хиндэн ч эцэг их байгаагүй. Тэдний хинч ихээс мэдлээгүй. Гэсэн ч тэд жинхэнэ бүрэн дүүрэн хүн байсан шүү дээ. Яг л үүнтэй адил Есүс юр бусын арга замаар ихийн хөвлөд олдсон ч бүрэн дүүрэн хүн байсан юм. Есүс их Мариагийнхаа хөвлөд байгалийн зам ёсоор л өсөж бойдсон гэдгийг бид бичвэрээс олж хардаг. Тэрээр гинэт иж шидээр ч юм уу эсвэл тэнгэрээс буугаад ирчгээгүй. Харин ч эсэргээрээ Матай 1, Лук 2 дугаар бүлэгт Мариагийн жирэмслэлт эхэндээ хүмүүст анзаарагдахгүй байсан ч аажмаар нуухын аргагүй болсон гэдэг. Үүнээс болж Йосеф сүйт бүсгийнхээ үнэнч байдалд эргэлздэгч Бурхан түүний зүудэнд үннийг хэлж өгсөн байдаг. Энэ бүхний эцэст Есүс нэрээ хүүхэд болон мэндэлсэн билээ. Есүс бол бүрэн дүүрэн жинхэнэ хүн юм. Эхийн хөвлөд юр бусын байдлаар бүрэлдэсэн нь Христийн жинхэнэ хүмүүн чанар тогтоомж нөлөөлөхгүй. Үнэндээ Есүс бидэнд хүн төрлөختөнд анхнаасаа бүтээгдэхтэй байсан тэрхүү хүмүүн чанарыг харуулсан. Учир нь бид ямар ч гим нүгэлгүй мөртөө бүрэн дүүрэн хүн байх боломжтой гэдгийг Христээс олж хардаг юм. Бид Тэнгэрийн усад яг л тийм байх болно. Ингээд бид Есүсийн угсаа гарлын тухай ярилцлаа.
Одоо бүгдээрээ түүний бие махбод нь түүнийг бүрэн дүүрэн хүн байсныг хэрхэн баталдаг тухай авч үзье. Ичнэрийн тунхагт юу гэж заасныг дахин харцгаая. Энд Есүс Понти Пилатын дор зовж явсан цовлогдсон нас барж оршуулгдсан гэжээ. Тунхагт хэлсэн эдгээр зүйлсийг Есүс зөвхөн жинхэнэ хүний бие махбодтой байсан тохиолдолд л туулах боломжтой юм. Матай 27, Марк 15, Лук 23, Иохан 18-аас 19-р бүлгүүдэд Есүс баригдан цовлогдсон тухай бичсэний дагуу тэр Понти Пилатын дор олон зовлон эдэлсэн байдаг. Түүнийг дашуурдаж, өргөс титэм хүчээр өмсгөж, нулимж, доромжилж, толгоор руу дахин зохиж, загалмайг нь үүрүүлэн цаазын газар руу явуулсан. Есүсийн туулсан зовлон, цовдлол, үхэл, оршуулгаас бид Есүсийг бие махбодтой жинхэнэ хүн байсныг харж болно. Тэрээр зодуулсан, цусан урссан, цэргүүдэд жанчуулж харгислал дор тарчлан унсан, алагдсан, сүнсэн салан утгад чулуун булшинд оршуулгдсан тийм л бодит бие махбодтой хүмүүн байсан юм. Бодит хүмүүн бие махбодтой байх нь туйлын чухал юм. Учир нь Бурхны шударга ёсны дагуу хүн төрлөختний гим нүглийг цагаатгахын тулд жинхэнэ хүмүүн бие махбодоор л Тэнгэрлэг шүүлтийг амсан зовлон идэх ёстой байв. Ром 7:4, Колосай 1:21-с 22, Еврэ 10:10 зэрэг ишлэлүүдэд энэ талаар онцлон бичсэн байдаг. Еврэ 2:14-өөс 17 дугаар ишлэлийг жишээ болгон хамтдаа сонсцгоё. Энд тийхүү хүүхдүүд нь мах цусны дасархай болов. Түүнчлэн тэр өөрөө бас дасархай болсон. Ингэснээр тэр үхлээрээ хүмүүсийн нүглийн эвлэрүүлгийг хийхин тулд гэжээ. Энэ ишлэлд Есүс бидний гим нүглийн төлөөсийг төлөхийн тулд мах цуснаас бүрдсэн хүний биетэй байх хэрэгтэй байсныг тодорхой хэлсэн байна. Ингээд Есүсийн угсаа гарал болон бие махбодын тухай үзлээ. Одоо Есүсийн сүнс хүмүүн мөн чанарыг нь хэрхэн бүрэн гүйцэд болгосон тухай үздэцгээе. Бичвэрт хүн гэдэг бол үхшгүй мөнх сүнстэй, үхэж мөхдөг биеэс бүрдсэн амьд өршигч юм хэмээн олонтой дурдсан байдаг. Библиэд хүний сүнсийг олон янзын үг хэлгээр илэрхийлдэг ихэнхдээ сүнс, сэтгэл гэсэн хоёр үгийг ашигласан байдаг. Еврэ 4:12 болон 1-р Тесалоник 5:23 дээр үндэслэн зарим уламжлалт үзэл нь сүнс ба сэтгэлийг хүний өөрөөр хэсгүүд гэж үздэг. Гэхдээ хүний дотоод буюу бие махбодын бус талыг бүхэлд нь илэрхийлэхдээ эдгээрийн аль нэг хэллэгийг ашигласан 200 орчим ишлэл Библиэд бий. Тиймээс сүнс, сэтгэл гэдэг үгсийн аль нь хүн бол бие ба сүнс гэсэн хоёр үндсэн хэсгээс бүрддэг болохыг илэрхийлдэг гэж дүгнэх нь хамгийн зөв юм. Лук 23:46 дээр Есүс үхэхийнхээ өмнө сүнс, сэтгэл хоёрын тухай ярьсан байдаг. Тэрээр энд "Аава, таны гарт би сүнсээ даатахыг гэж чанга дугаар хашгирав" гэжээ. Есүс загалмай дээр нас барахдаа түүний бие булшинд тавигдах бол сүнс нь Бурхан эцгийнхээ гарт байна гэжээ. Бидний оршихуйн сүнслэг тал болсон сүнс маань ухамсрын маань их сурвалж юм. Бидний бие махбод өгөхөд сүнс маань биеэсээ салан одох ба ухамсартай хэвээрээ байна. Мөн элч нарын тунхаг нь Есүсийг нас барахад үүнтэй ижил зүйл тохиолдсон гэж тайлбарладаг. Тодорхойлбол энэ нь тэрээр үхэгсдийн орон руу явсан гэжээ. Есүсийг амьсгал хураасны дараа ухамсар бүхий сүнс нь биеэсээ салан одсон тухай тунхагдаг үлдэг. Бие нь булшинд байхад сүнс нь үхэгсдийн орон руу явсан гэжээ. Энэ хичээлээр бид үүний утга учирыг илүү дэлгэрэнгүй үзнэ. Гэхдээ одоохондоо Есүс үхэгсдийн орон руу явсан гэснээрээ Есүс жинхэнэ хүмүүн сүнстэй байсан гэдгийг элч нарын тунхаг баталсан болохыг онцлон тэмдэглэхийг хүсэж байна. Есүсийн хүмүүн чанарыг батлахын тулд түүний угсаа гарал, бие махбод, сүнснийхэн тухай авч үзлээ. Түүнчлэн элч нарын тунхагт Есүсийн сүнс биетэйгээ эргэн нэгдсэн тухай буюу үхлээс амьсан тухай мөн заасан байдаг. Амьлал нь Есүсийг жинхэнэ хүн байсныг нь баталдаг. Учир нь энэ нь түүний бодит хүмүүн бие махбод нь бодит хүмүүн сүнстэй дахин нэгдсэн, түүний бүрэн дүүрэн алдаршуулгдсан хүмүүний оршихуйг нь дахин баталж өгдөг. Түүний биеийн амьлал нь түүний хүмүүн сүнс,
төгс болгогдсон, хүмүүн бидэнд орох үед болсон. Тийм ээ. Түүний үхлээс амьсан бие нь зарим талаараа өөр байсан. Яагаад гэвэл энэ нь алдаршуулгдсан бөгөөд үхшгүй мөнх болсон байв. Гэхдээ энэ бие махбодгүй эсвэл хүн байхаа босон гэсэн үг огтхонч биш. Харин ч эсэргээрээ Есүсийн биеийн амьлал нь итгэгчдийн биеийн амьлалын анхны үр жимс юм хэмээн 1-р Коринт 15 дугаар бүлэгт өгүүлдэг. Үүнчлэн энэ нь ирээдүйд бидний бие махбод ямар байхыг бидэнд харуулдаг билээ. Коринт 15-ын 20-оос 23 дугаар эшлэлд юу гэж хэлснийг сонсцгоё. Энд гэвч Христ үхэхстээс амьлуулагдсан бөгөөд нойрсөксдийн анхны үр жимс мөн. Учир нь үхэл нэг хүнээр ирсэн тул үхэхстийн амьдал мөн нэг хүнээр иржээ. Харин тус бүр өөрийн дараалалтай байна. Христ бол анхны үр жимс. Дараа нь түүнийг ирэхэд Христийнхэн амьлуулагдана гэжээ. Адам анхны бүтээгдсэн хүн байсанчлан Есүс үхлээс амьлж алдаршуулгдсан бие махбодтой болсон анхны хүн байсан. Түүнээс өмнө үхлээс амьлуулагдж байсан хүмүүс бий. Заримыг нь Есүс өөрөө ч амьлуулж байсан. Енох, Илия хоёр бүр үхлийг үзэлгүй бие махбодтойгоо тэнгэрт одсон байдаг. Гэхдээ эдгээрийн аль нь ч Есүс шиг алдаршуулгдсан үхшгүй бие махбодтой болоогүй юм. Гэхдээ Есүсийн бие одоо алдаршуулгдсан ч бүрэн дүүрэн хүн хэвээр байгаа. Яг л Бурхан бидний биеийг үхэхстийн амьлалд шинжилсэний дараач бид бүрэн дүүрэн хүн хэвээр байхтай адил юм. Есүс нэраа хүүхэд байсан. Тэрээр нялх нэраа үедээ ээжээсээ бүрэн хамаарч байлаа. Тэр өсөж том болж мэрэгэн ухаан, бие хаан өссөөр байсан агаад Бурханы хийгээд хүмүүсийн таалал түүнд байсан талаар Лук ном өгүүлдэг. Тэр бидний л адил өсөж бидний л адил цангаж калорийн толгод дээр хүмүүний л адил нас барсан юм. Гэвч үүнээс ч илүүгээр тэр зөвхөн бүрэн дүүрэн хүн байгаа зогсохгүй. Бүрэн дүүрэн Бурхан байсан. Есүс зүгээр л жинхэнэ хүн байгаа зогсохгүй, төгс төгөлдөр хүн байсан билээ. Ингээд бүгдээрээ Есүсийн хүмүүн чанарыг түүний туулсан амьдралын туршлагаас нь авч үзлээ. Харин одоо түүний хүмүүн байр суурь буюу үүргийн тухай элч нарын тунхагт юу гэж заасныг хамтдаа үзцгээе. Элч нарын тунхагт Есүсийн алба үүргийн тухай өгүүлсэн байдаг. Энд би Есүс Христэд итгэдэг гэжээ. Орчин үед Христ гэдэг үг нь Есүсийн нэр биш, харин алба үүргийг илэрхийлдэг үг гэдгийг мэддэггүй итгэгчид олон болжээ. Өөрөөр хэлбэл Христ гэдэг нь хаан эсвэл шүүгч гэдэг үгтэй адил утгатай байдаг. Бид Есүсийн хүмүүн алба үүргийг хоёр хэсэгт хуваан үзнэ. Нэгдүгээрт бид Христ гэдэг алба үүргийн тухай хуучин гэрээнд юу гэж заасныг судална. Хоёрдугаарт Есүсийн дотор биелэлээ олсон энэхүү алба үүрэг нь бидний эзний хүмүүн чанарыг хэрхэн харуулж байгааг тайлбарлах болно. Ингээд эхлээд Христ гэдэг алба үүргийг хуучин гэрээнд юу гэж заасныг хамтдаа үзцгээе. Англи хэл дээр Христ гэдэг үг нь грек хэлний Христос гэдэг үгийн орчуулга бөгөөд энэ нь хуучин гэрээний еврей хэлний Машиах эсвэл Месая буюу тослогдсон нэгэн гэсэн утгатай үг юм. Хуучин гэрээний цаг үед тослогдсон нэгэн гэдэг хэллэг нь Бурхан онцгой үүрэг гүйцэтгэн өөртөө үйлчлүүлэхээр томилсон хэн бүхнийг тодорхойлдог өргөн утгатай нэр томьёо байжээ. Жишээ нь 1-р Шастр 16-гийн 22 дээр иш үзүүлэгчдийг тослогдсон хүмүүс гэж нэрлсэн байдаг. Мөн Левит 4-ийн 3, 5, 16 дугаар зэрэг ишлэлүүдэд тослогдсон дахилч нарын тухай өгүүлсэн нь бий. Мөн 1-р Самуэль 26-гийн 9, 11, 16 дээр Давид Саулыг Израилийн хаан байсан тул эзний тослогдсон нэгэн гэжээ. Левит 21-ийн 10-аас 12 дээр тэргүүн дахилчийг тосож буй тухай өгүүлсэн. Энд ах トゥ нар дотроо тослогооны тосыг толгой дээрээ зутгуулсан дахилчийн хувцсыг өмсгөөр ариусгагдсан тэргүүн дахилч. Учир нь Бурханых нь тослогооны тосны ариусгал түүний дээр байгаа болоо гэжээ. Эндээс харах юм бол тослох ёслолоор хүмүүсийг Бурханд үйлчлэх үйлчлэл томилдог байсан. Хуучин гэрээнд тослогдсон нэгэн гэдэг хэллэгийг ашигласан хамгийн чухал тохиолдол бол Израиль болон Юудаг захирдаг Давидын үр удмыг нэрлсэн явдал юм. Бид үүнийг дуулал 89:38, 51, дуулал 132-ийн 10, 17, 2-р Шастр 6-гийн 42 зэрэг ишлүүдээс харж болно. Бурхан Давидтай гэрээ байгуулж үр удмаас нь хизээш мөхөшгүй хаанчлалыг газар дээр байгуулна хэмээн амласан байдаг.
Эзний Давидтай байгуулсан энэхүү гэрээг дуулал 89-ийн 3-аас 4 дээр дүгнсэн нь бий. Энд би сонгосон нэгэнтэйгээ гэрээ байгуулсан. Би өөрийн зарц Давидэд тангаргалсан. Би чиний үрийг мөнхөд тогтоож хаан ширээгч нь бүх үеийнхэнд байгуулна гэжээ. Бурхан Давидын үр удамд ийхүү амласан атал яагаад тэд хаан ширээгээ алдсан юм бол гэж гайхах нь аргагүй. Хариулт нь Бурханы энэхүү гэрээнд амласан ерөөл нь Давидын үр удам бүр түүнд дуулууртай байх гэсэн нөхцөлтэй байсан юм. Гэрээний энэ нөхцөлийн тухай 2 дугаар Шестер 6-гийн 16, дуулал 89-ийн 30-аас 32, мөн дуулал 132-ийн 12 зэрэг ишлэл тодорхой дурдсан байдаг. Тиймээс Давидын үр удам эзний эсрэг тэрслэхдээ хаан ширээгээ алдсан юм. Жишээ нь манай эртний өмнөх 922 онд буюу Давидын ач хүү Рехобоамын хаанчлалын үед Бурхан Давидын удмаас 10 огийг дастан авч Еробоамд өгсөн байдаг. Энэ үйл явдал 1-р хаад 11-ээс 12-р бүлэгт гардаг. Еробоамыг дагсан аймагуд нь Израилийн хаан тус болж, харин Рехобоамыг дагсан үлдгэсэд нь Юдагийн хаан тус гэж нэрлэгддэг болсон. Хожим нь манай эртний өмнөх 587 онд Давидын удмын Еконай хаан ширээгээ алдаж, Вавилончуудын иргэшээлд ороход Юдагийн хаан тусч Давидын гэрээс таслагдсан. Яг энэ цаг үед олон иш үзүүлэгчид Бурхан агуу Месая тослогдсон нэгнийг илгээн хэмээн иш үзүүлж байлаа. Давидын удмын тэр нэг нь агуу хаан болж Израиль ба Юдаг нэгтгэж сэргээх болно гэсэн байдаг. Хуучин гэрээндх Месая гэдэг нь хаан буюу Давидын удмын хааныг хэлдэг. Бурхан Давидтай гэрээ байгуулсан. Бурхан энэхүү гэрээндээ тэрээр хизээ нэгэн цагт Бурханы хүү буюу өөртөө эцэг хүүгийн харилцаатай хааныг босгон. Тэрхүү хаан нь Давидын хаан ширээнд мөнхөд хаанчилж, шудраг ёс болон зөвхт байдлыг тогтооно гэж амласан. Тэгэхээр бид хуучин гэрээний Месаягийн тухай ярьж байна гэдэг нь хааны тухай буюу Бурханы аврал ба чөлөөлөлтийг авчрах жинхэнэ хааны тухай ярьж байна гэсэн үг юм. Хуучин гэрээний олон иш үзүүлэгчид цөлгөөс амлагдсан нутаг руу удирдах, дахин сэргсэн үндэстэнд Бурханы агуу ёроолуудыг авчрах Давидын удмын Месая буюу Христийн тухай зөвгөнсөн байдаг. Жишээ нь Ирмая 23-ийн 5-аас 8, 38-аас 9, 33-ийн 14-өөс 17 зэрэг ишлэлүүдэд үүнтэй холбоотой иш үзүүлэлгүүд бий. Мөн эдгээрийг Изекэл 34-ийн 20-оос 31, 37-гийн 21-ээс 28, Захария 12, 13 дугаар бүлгээс уншиж болно. Ирмая 23-ийн 5-аас 6 дугаар ишлэлийг жишээ болгон сонсоцгоё. Энэ нь харах тун би Давидэд зөвхт мөшөр ургуулах өдрүүд ирж байна гэж эзэн тунхаглаж байна. Тэрээр хаан болон захирч мэргэн ухаанаар үйлдэнэ. Энэ газар шудраг ёс үнэн зөвийг үйлдэнэ. Түүний өдрүүдэд Юда аврагдаж Израиль аюулгүй амьдрна. Дуудагдах нэр нь эзэн бидний зөвхт байдал юм гэжээ. Хуучин гэрээ нь энэхүү иш үзүүлэлгүүдээрээ дамжуулан Бурханы ард түмнийг зовлон бэрхшээлээс нь аварч Бурханы сүр жавхланд ёроолд авчрах Месаяг буюу Давидын удмын тослогдсон хааныг хүссэн хүлээхийг урамшуулдаг. Бид Месаягийн алба үүргийн талаарх хуучин гэрээний үндэслэлийг үзсэн тул одоо бүгдээрээ Есүсийн дотор биелэлээ олсон энэхүү алба үүрэг нь түүний хүмүүн чанарыг хэрхэн харуулж буйг тайлбарлахад бэлэн боллоо. Шинэ гэрээнд Есүсийг Христ хэмээн 500 гаруй удаа дурдсан байдаг. Тиймээс Христ итгэлийн үзлийн үүднээс ч бай, үгүй ч бай. Тэр бол хуучин гэрээнд зөгнөн хэлсэн агуу Месая мөнөөс мөн. Гэвч эргэлзээгээ бүрэн арилгахын тулд Иохны сайн мэдээнд Есүсийг Месая гэж дуудсан 2 багц ишлэлийг авч үзье. Эдгээр ишлэлд Иохан Месая гэдэг нь Христ гэдэгтэй адил утгатай гэж тайлбарлсан байдаг. Үүнд Иохан 1:41, мөн Иохан 5:25-аас 26 дугаар ишлэл ордог. Энэхүү санааг батлахын тулд эдгээрийн зөвхөн нэгийг нь авч үзье. Есүсийн худаг дээрх эмэгтэйтэй ярьсан яриаг Иохан 4:25-аас 26 дугаар ишлэлээс хамтдаа харцгаая. Энд тэр эмэгтэй Есүст Христ гэгч Месая эрхийг би мэднэ. Тэр эрэхтэй бүх зүйлийг бидэнд мэдүүлнэ гэв. Есүс түүнд тэр чинь чамтай ярьж буй би байгаа юм гэж айлдав гэжээ. Есүс энд өөрийгөө хуучин гэрээнд зөгнсөн Месая гэдгээ шууд хөлөөн зөвшөөрсөн байна. Иохан энд буй Христ бол грек хэлний Месая буюу Христос юм гэдгийг тайлбарлсан.
Өөрөөр хэлбэл бид Есүсийг Христ гэснийг харахтаа хуучин гэрээнд зөнгөсөн Месаяг хэлж байна гэж ойлгох хэрэгтэй гэсэн үг юм. Тэгвэл Есүсийн Месая ба Христ байсан нь түүнийг үнэхээр хүн байсан гэдгийг хэрхэн батлах юм бэ? Бурхан яагаад зүгээр л яруу алдарттайгаар газар дэлхий дээр бууж ирээд хүн төрлөختнийг аварч болоогүй юм бэ? Эсвэл тэр яагаад Тэнгэр элчээ илгэн сонгосон үндэстнээ удирдуулж болоогүй вэ? Тэгэхээр хуучин гэрээний иш үзүүлгийн дагуу Месая нь гарцаагүй хүн байх ёстой байв. Учир нь тэрээр Давидын удмын хүү байх ёстой шүү дээ. Бурхан Давидтай гэрээ байгуулахдаа түүний удмын нэгэн хүн Израилийг мөнхөд удирдна гэж хэлснийг бид үзсэн. Мэдээжийн хэрэг Давидын үр удам бүгд хүн байсан. Бурхан гим нүгэлтэй хүмүүстэй гэрээгээр дамжуулан харилцаа тогтоодог байсан. Бурхан үүнийг өөрийн хүслээр хийдэг. Тэрээр үүнийг хийх ямар ч үүрэг хүлээгээгүй. Энэ бол Бурханы өөрийнх нь санаачлага юм. Өөрийн хүүгийнхээ зуучлалаар бидэнтэй гэрээ байгуулах нь Бурханы бүрэн эрхт сонголт байв. Харин Бурхан нэгэнт гэрээгээ байгуулсны дараа бол мэдээж гэрээний нөхцөл нь өрөөлж байсан, хараалж байсан. Үүнийг заавал биелүүлэх үүрэгтэй болсон. Тэрээр гэрээгээ зөрчих эрхгүй юм. Тун хачирхалтай сонсогдож байгаа хэдий ч Бурхан үнэхээр өөрийнхөө тушаалын дагуу өөртөө үүрэг хариуцлага хүлээлгдэг. Тэр гэрээ байгуулсан л бол гэрээнийхээ нөхцөлийг заавал биелүүлдэг. Тэрээр өөрийн гэрээний ард түмнийхээ төлөх мөнхийн хүслээ гүйцээхийн тулд өөрөө үүрэг хариуцлага хүлээхийг сонгосон юм. Гэвч тэрээр гэрээг биелүүлэх үүрэгтэй ч энэ нь түүний чөлөөт хүсэл тэмүүллийн илэрхийлэл хэвээр байдаг. Бурхан энэхүү Давидтай байгуулсан гэрээгээрээ өөрийнхөө ард түмнийг аврах Месаяг илгээх үүргийг өөрөө өөртөө хүлээлгэсэн. Тэрхүү Месая нь Есүс байсан юм. Хоёр дахь шалтгаан бол зөвхөн Давидын удмал ард түмнийхээ төлөөх эвлэрүүллийн золиос болж чадна гэдэг нь байв. Еврей 2:14-өөс 17 дээр Месая нь хүн байх ёстой гэдгийг тодорхой өгүүлдэг. Үүнээс гадна Исая 53 дугаар бүлэгт бүр Давидын хүл эвлэрүүллийг хийх ёстой гэсэн шаардлагыг нэмсэн нь бий. Месая хүн байх ёстой 3 дахь шалтгаан бол тэрээр 2 дахь Адам байх учиртай байсан нь юм. Өөрөөр хэлбэл тэрээр Адамын алдааг залруулах ёстой байлаа. Бурхан хүн төрлөختнийг бүтээхдээ Адамыг бүх үндэсний тэргүүн болгож хүн төрлөختнийг газар дэлхийг Бурханы хаан тус болгон өөрчлүүлэхээр томилсон. Гэвч Адам нүгэл үлдэж хүн төрлөختнийг ч гэмт унгасан. Үүнээс болж бид хүлээсэн үргээ биелүүлэх чадваргүй болсон юм. Энэ тухай Эхлэл 1-3 дугаар бүлэгт өгүүлдэг бөгөөд Ром 5:12-оос 19-р ишлэлд үүний гүн гүнзгий ач холбогдлыг тайлбарлсан байдаг. Хуучин гэрээний түүхийн номуудад нүгэлд унсан хүн төрлөختөн олон зууны туршид Бурханы хаан тулсыг байгуулахаар чармаасан ч бүтлгүүцээр ирснийг бичиж тэмдэглэсэн нь бий. Гэсэн ч Бурхан эцэг шаардлагааг хизээч өөрчлөөгүй юм. Хүн төрлөختөн Бурханы хаанчлалыг байгуулах үүрэгтэй хэвээр байв. Тиймээс эцэст нь эцэг энэ асуудлыг шийдэхийн тулд өөрийн хүүг илгээсэн. Хүү бидний өмнөөс хаанчлалыг байгуулахаар ирсэн. Гэвч тэрээр энэ хүү бидний өмнөөс хаанчлалыг байгуулахын тулд өөрөө хүн байх ёстой байлаа. Тэрээр зөвхт амьдрал, золиос бүхий үхэл, ялгуулсан амьлал ба тэнгэр дэх залралаараа Адам болон бусад бүх хүний алдааг залруулсан юм. Тэрээр хүн төрлөختний 2 дахь Адам болсон. Бид итгэлээрээ Есүстэй нэгдэх үед түүний амжилт бидний амжилт болж, түүний хүч бидний хүч чадал болдог. Тэгээд бидний Бурханы хаан тусыг байгуулах эрхэм бас чухал үүрэг иргэн сэргэдэг билээ. Энэ хүртэл бид Есүсийн хүмүүн чанарын хүрээнд түүний хүмүүн амьдралын туршлага болон Месая буюу Христийн хүмүүн алба үүргийг нь олон талаас нь ярилцлаа. Тэгэхээр одоо бүгдээрээ Есүсийн хүмүүн болон бурханлаг мөн чанарын хоорондын харилцааны талаар үзэхэд бэлэн боллоо. Есүс хүмүүн мөн чанартай байсан гэдэг нь түүнд хүний бие махбод, хүний сүнс сэтгэл гэх зэрэг хүнд байх ёстой үндсэн шинж чанар, онцлог талууд байсан гэсэн үг юм.
Сүм чуулганы түүхийн туршид Есүсийн хүмүүн чанарын талаар теологийн олон маргаан тэмцэл өрнсөөр ирсэн. Тэр үнэхээр бүхий л талаараа жинхэнэ хүн байсан уу? Тэрээр үнэхээр жинхэнэ бие махбод цуснаас бүрдсэн хүн байсан уу? Эсвэл зүгээр л хүн шиг харагддаг байсан уу? Тэрээр хүмүүний сүнстэй байсан уу? Эсвэл түүний бурханлаг оршихуйн хүмүүний хоосон биед оршиж байсан уу? Энэ мэт асуултууд хэт онолын нууцлаг магадгүй бүр тэмч чухал биш юм шиг санагдаж болох юм. Гэвч Есүсийн хүмүүн мөн чанарын талаарх маргаан нь чуулганыг хагаран бутрахах аюул дагуулдаг. Энэ нь олон теологийн зөвлөлүүдийн гол сэдэв тоо томшгүй тэрс үзлүүдийн бүдрэг чулуу болсон байдаг. Өнөөдөр ч хүртэл Христийн хүмүүн чанарын талаарх буруу ойлголтууд сайн мэдээг гуйвалсаар байна. Тиймээс Христ итгэгч хүн бүр Есүсийн хүмүүн мөн чанарын талаарх анхан шатны мэдлэг ойлголттой байх нь чухал юм. Харин Христийн үнэн зөв теолог нь Есүсийг бүх талаараа бүрэн дүүрэн хүн байсан гэдгийг тууштай нотлосоор ирсэн. Тэрээр бие махбодтой сүнстэй байсан бөгөөд өвдсөн, шархатсан, үхсэн. Тэр энгийн л хязгаарлагдмал бодит бие махбодтой байсан. Түүний тухай ийхүү ярих үед байдалд орхноо л төвөгтэй болж хувирдаг. Учир нь Есүс бусад хүмүүсээс зарим чухам талаараа ялгаатай байдаг. Нэг л жишээ дуртахад Есүс төгс хүн байсан бол бусад бүх хүн алдаа дутагдaltaй байдаг. Үүнээс үүдэн Есүс болон хүмүүсийн хооронд маш олон ялгаа гарч ирсэн. Жишээ нь хүн бүр гэмнүгэлтэй. Энэ талаар бид 1-р Хаад 8:46, Дуулал 130-ийн 3, Дуулал 143-ийн 2, Ром 5:12, Галаат 3:22 гэх мэт олон ишлэлээс харж болно. Тэгвэл Ром 3:10-аас 12 дугаар ишлэлийг жишээ болгон хамт сонсоцгоё. Энд зөвхт хүн алга, ганц ч алга, ухаардаг нь алга, Бурхныг эрен хайдаг нь ч алга, бүгд гажиж, цөмөөрөө хэрэггүй болжээ. Сайныг үйлддэг нь алга, бүр ганц ч алга гэдэг. Харин Есүс өөр байсан. Тэр нүгэлгүй төрж төгс гим зэмгүй амьдралаар амьдарсан. Библиэд Есүсийн гим нүгэлгүй байдлын тухай Еврей 4:14-өөс 15, 9:14 зэрэг ишлэлүүдэд онцгойлон бичсэн байдаг. Тэгвэл бид энэ ойлголтыг түүний жинхэнэ бүрэн дүүрэн хүмүүн мөн чанартай нь хэрхэн уялдуулах вэ? Тэгэхээр хамгийн энгийн хариулт бол гим нүгэл үйлдэх нь тэр бүү хил нүгэл үйлдэх чадвар нь хүний үндсэн чанар биш юм. Бурхан анхнаас нь хүн төрлөختнийг нүгэл үйлдэх чадвартай бүтээсэн нь үнэн. Эхлэл 3 дугаар бүлэгт Адам Ева хоёр сайн мөг мэдүүлэгч модны жимснээс идсэн нь үүнийг баталдаг. Гэвч Адам Ева хоёр гим нүгэлд унахаас өмнө хүн хിവэр байсан гэдгийг хүлээн зөвшөөрөх ёстой. Тиймээс гим нүгэлгүй хүн байх боломжтой. Үнэн дээр бид нас барсныхаа дараа Тэнгэрийн усад очих үедээ гим нүгэл үйлдэх чадваргүй болно гэж Еврей 12:23 дээр хэлсэн байдаг. Гэсэн ч бид хүн хിവэр л байх болно. Унсан энэ дэлхийд гим нүгэл биднийг тодорхойлдогч Тэнгэрт тийм биш байх болно. Ийм учраас гим нүгэл бол хүмүүний үндсэн мөн чанар биш юм. Есүст хүн байхад чухал шаардлагатай бүхий л шин чанар болон онцлог талууд байсан гэж хэлсэн нь ийм учиртай. Есүсийн бусдаас ялгарх нэг онцлог бол тэрээр хүмүүн болон бурханлаг мөн чанартай цорын ганц хүн байсан явдал юм. Түүнээс бусад бүх хүн зөвхөн хүмүүн мөн чанартай байдаг гэсэн үг. Тэгвэл Есүс хүмүүн ба бурханлаг мөн чанарыг зэрэг агуулж байснараа бурхан бас хүн байсан. Христийн энэхүү хоёр мөн чанар түүний бод гал дотор хэрхэн нэгдэж байсан тухай Библиэд тодорхой заагаагүй. Энэ нэгдлийг тайлбарлахад бэрхшээлтэй байсан тул анхны чуулганд олон маргааныг үүсгэж байв. Гэсэн хэдий ч чуулган Библиэд дүрсэлснээс хэтрүүлэхгүйгээр Христийн нэг бод гал хоёр мөн чанарыг баталгаажуулсан үг хэллэгдээр тогтож чадсан байдаг. Христийн бод галд хүмүүн ба бурханлаг мөн чанар хоёул оршдог гэдгийг илэрхийлэхдээ бид гипостатик нэгдэл гэдэг техникийн хэллэг ашигладаг. Өнөө цаг үед амьдарч байгаа бидэнд энэ нэр томьёо хачирхалтай сонсогдож болох ч чуулганы ихэнх үед хэрхэн ашиглаж байсныг нь мэдэх юм бол ойлгоход хялбар байх болно. Чуулганы ихэнх үед бидний хэлдгээр бод гал буюу ялангуяа гурвлын бод галыг илэрхийлэхдээ гипостасис гэдэг үгийг түгээмэл ашигладаг байжээ.
Жишээ нь 4-р зууны чуулганы эцэг Базил ариун сүнсний талаарх бүтээлийнхээ 18 дугаар бүлэгт гипостасис гэдэг үгийг дараах байдлаар ашигласан байна. Энд цорын ганц бурхан эцэг, цорын ганц хүү, цорын ганц ариун сүнс байна. Бид гипостасис бүрийг тус тусад нь тунхагладаг гэжээ. Базилийн хэлсэн энэхүү үг бид Бурхны бодгал бүрийг тус тусад нь тунхагладаг гэдэгтээ ижил утгатай юм. Тэгэхээр гипостатик нэгдлийн онол сургаал нь хүү Бурхны нэг бодгал буюу гипостасис доторх хүмүүн болон бурханлаг мөн чанарын нэглийг хэлж байна. Товчхондоо энэ нь Есүс бол өөрийн шинж бүхий хоёр тустай мөн чанартай бурханлаг ба хүмүүн мөн чанар нэг бодгал юм. Хүү бурхан бүхий л бурханлаг шинжийг өөртөө агуулсан бүрэн дүүрэн бурханлаг мөн чанартай байсан. Харин эхийн хөвлөд олдож хүн болж төрөхдөө махбод ба сүнс гэсэн хүмүүнд байдаг үндсэн бүхий шин чанарыг өөрийн бодгалд нэмсэн гэсэн үг. Шинэ гэрээнд гипостатик нэгдлийн тухай хэлсэн нэг тохиолдол бол Филиппой 2-ын 5-аас 7 дугаар ишлэл юм. Энэ нь Христ Есүст хэдийгээр тэрээр Бурхны дүр байсан ч харин өөрийгөө юу ч үгүй болгон боолын дүрийг авч хүнтэй адил болжээ гэжээ. Есүс бүрэн дүүрэн бурханлаг мөн чанартай бурхан байсан гэдгийг Паулын тодорхой хэлсэн байдаг. Тэгээд хүний биеийг өмсөн биежигтээ өөрийн бурханлаг мөн чанар дээрээ хүмүүний мөн чанарыг нэмсэн. Паул энд Есүс өөрийгөө юу ч үгүй болгосон буюу шууд утгаараа өөрийгөө хоосолсон гэж хэлсэн нь заримдаа Христ итгэгчдийг төөрөгдүүлдэг. Зарим нь үүнийг Есүс өөрийн суу алдраа түүгээрч зогсохгүй бурханлаг мөн чанараа хүртэл орхисон гэж буруугаар ойлгодог. Гэвч бид өмнөх хичээлүүдээр үзсэнчлэн энэ нь боломжгүй юм. Бурхны мөн чанар бол хувиршгүй. Бурхан өөрийн шин чанаруудын алийг нь ч орхиж мөн чанар нь жаахан ч хорогдох боломжгүй билээ. Аз болоход Паул энэ өгүүлбэрийнхээ утга санааг хоёр зүйлээр тодорхой тайлбарсан байдаг. Тэрээр түүнийг боолын дүрийг авч хүнтэй адил болсон гэжээ. Эдгээр нь Есүс хэрхэн юу ч үгүй болсон буюу өөрийгөө хоосолсон болохыг тайлбарладаг. Тодорхойлбол Есүс бурханлаг мөн чанараа гээснээрээ бус харин хүний мөн чанарыг нэмж авснараа өөрийгөө хоосолсон гэсэн үг. Хүний мөн чанар түүний бурханлаг мөн чанарыг орлоогүй. Гипостатик нэгдлийн хамгийн алдартай тунхаглал бол манай эртний 451 онд Бага Азийн умард хэсэгт орших Калседон хотын зөвлөлийн гаргасан тунхаглал байж болох юм. Калседоны зөвлөл Христийн бодгал ба мөн чанаруудын талаарх уламжлалт онол сургаалаа хамгаалж энэ асуудалтай холбоотой хэд хэдэн тэрс үзлийг няцаасан байдаг. Зөвлөлийн гаргасан тунхаглал нь Калседоны тунхаг, бэлэгдэл эсвэл Калседоны тодорхойлолт зэрэг нэрээр танигдсан байдаг. Тэгвэл үүний нэг хэсгээс хамтдаа сонсцгоё. Энэ нь бидний эзэн Есүс Христ бол бурхан байдлаараач төгс, хүмүүн байдлаараач төгс, жинхэнэ бурхан ба сэтгэн боддог оюун ухаан, бие махбод бүхий жинхэнэ хүн, бүхий л талаараа бидэнтэй адил боловч гим нүгэлгүй, хоёр мөн чанараар бодлоонгүй, өөрчлөлтгүй, хуваагдалгүй, салангад биш байдлаар оршдог. Түүний ялгаатай мөн чанарууд нь нэгдлээс болж үгүй болоогүй. Харин мөн чанар тус бүрийн шинжүүд нь нэг бодгаал, нэг бид хадгалагдсан зэрэгцэн оршдог гэжээ. Калседоны тунхаг нь техникийн үг хэллэг ихтэй. Гэхдээ бид энэ тунхагийг хоёр гол санаанд хуваан дүгнэж болно. Эхнийх нь Есүс бол нэг л бодгаалтай гэсэн санаа юм. Тэрээр өөрийнхөө бид бурханлаг бодгаалыг өрн оруулсан хүн шиг хоёр бодгаал, хоёр оюун ухаантай байгаагүй. Мөн тэрээр бурхны бодгаал хүмүүний бодгаалтай нэгдсэн мэт хоёр өөр бодгаал ба оюун ухаан хосолсон нэг бодгаалч биш юм. Тэр бол бурхны хүү гэх нэг л ижил мөнх бодгаал байсаар байсан одоо ч байгаа билээ. Есүст хүмүүн ба бурхан чанар гэсэн хоёр өөр чанар нэгэн зэрэг оршин байсан юм. Эцгийн мөн чанар бүрэн дүүрэн бурханлаг, хүмүүний мөн чанар бүрэн дүүрэн хүнийх байдагтай адил. Энэ хоёр мөн чанар хоёулаа түүнд бүхэлдээ тийхүү бүрэн дүүрнээр оршин байсан. Есүст бурхан чанарын үндсэн шинж хийгээд хүмүүн чанарын үндсэн шинжүүд бүгд байсан юм.
Түүнээс гадна Есүсийн хоёр мөн чанар нь бие биесээ ялгаатай. Түүнд бурхан болон хүмүүн чанарыг хослуулсан холимог мөн чанар байдаггүй. Мөн түүний хүмүүн чанарууд нь бурхан чанаруудад нь саад болдгүй. Эсвэл түүний бурхан чанарууд нь хүмүүн чанарыг нь сайжруулдаггүй. Мөн чанар бүр нь өөрчлөгдөхгүй хэвээр байдаг. Еврейчүүдэд бичсэн захидал бурхан ба хүн хоорондын зуучлагч агуу тэргүүн дахилч нь бүрэн дүүрэн бурхан, бүрэн дүүрэн хүн байх нь хичнээн чухал болохыг онцлон тэмдэглэсэн нь надад маш сонирхолтой санагддаг. Тэр бол мөнхийн бурхан, үгийнхээ хүч чадлаар бүхнийг тогтоосон бүтээгч. Тэр бол бүрэн дүүрэн бурхан. Еврей номд хэлснээр бидэнд бүрэн дүүрэн хүн болох тэргүүн дахилч хэрэгтэй учраас тэрээр яг л бидэнтэй адил махуд ба цустай болж ирсэн. Тэр бидний ах, хүмүүний мөн чанарыг хуваалцдаг. Тэрээр бидний төлөө зуучилж чадна. Тэрээр сорилт зовлон бэрхшээлийг бүрэн дуулуураар даван гарсан нэгэн. Тэр бол хүн хэрхэн соригддог болохыг амсаж туулсан нэгэн. Тиймээс бидний ах болсон хүмүүн тэргүүн дахилж бидэнд хэрэгтэй юм. Мөн бидний төлөө зуучлах, үрд мөхөд амьдрах Тэнгэрлэг тэргүүн дахилж хэрэгтэй. Гэтэл энэ хоёр хоёулаа Есүс Христийн нэг бодгал дотор байсан юм шүү дээ. Христийн хүмүүн чанар нь түүнийг дагаж амьдрахад маань олон талын нөлөө үзүүлдэг. Бурхан болон бидний хооронд ганц хүмүүн зууч бий гэж Паул 1-р Тимот 2:5 дээр хэлсэн байдаг. Тэр зуучийн үхлээр дамжуулан бид уучлагдаж эцэгтэй бүрэн эвлэрсэн амьдралаар амьдарч чаддаг. Паул Ром 5:12-19 дээр дурдсанчлан хоёр дахь Адам болох Есүс өөрт нь итгэдэг хүмүүсээр шинэ хүн төрлөختнийг бий болгож бүтээлийн доторх бидний нэр хүнд эрхэм үүрэг бүхий байр суурийг сэргээсэн. Үүний үр дүнд бид одоо Бурхны тааламжит замаар амьдарч энэ дэлхийг түүний Тэнгэрлэг хаанчлалтай адил болгон өөрчлөх хүч чадалтай болсон. Бид амьдралдаа зовлон бэрхшээл, гим нүгэлдээ шаналх үедээ нэгүслийн хаан ширээний өмнө итгэлтэйгээр очиж чадах билээ. Ингэхдээ бид бүрэн дүүрэн хүмүүн болсон аврагч маань бидний өвчин шаналл сул дорой байдлыг ойлгож өрөвдөн инэрдэг гэдгийг мэддэг. Тэрээр зовлон маань нэмгэлж, зан хандлагыг маань хэлбэржүүлж, мөнх шагналыг маань өсгөж өгнө гэдэгт итгэдэг. Эдгээр нь Христийн хүмүүн чанар бидний амьдралд нөлөөлдөг тоо томшгүй олон арга замуудын хэдхэн л юм. Энэ хүртэл бид Есүс Христийн бурхан ба хүмүүний чанарын тухай үзлээ. Тиймээс одоо бид элч нарын тунхагдах Христийн үлсийн тухай судлахад бэлэн боллоо. Сүүлийн хэдэн зуун жилийн хугацаанд теологчид Есүсийн үйл хэргийн талаарх хоёр санааг ярих нь түгээмэл болсон. Нэгдүгээрт, тэрээр өөрийгөө даруй дорд болгосон явдал юм. Тэрээр мөхөс хүмүүний мөн чанарыг өөртөө өмсөн, нүгэлд унсан хүн төрлөختнийг аврахын тулд дэлхий дээр зовлон эдэлж, өөрийгөө дорд болгон даруусгасан. Хоёрдугаарт, түүний өргөмжлөгдсөн үйл хэрэг юм. Бурхан эцэг Христийн далдлагдсан Тэнгэрлэг сүр жавхлан ил болгож түүнд алдар нэр магтаал хүндлэлийг нэмж өгсөн. Энэ ойлголтуудын тухай элч нарын тунхагт ил тодорхой бичээгүйч эдгээр нь Есүсийн үйл хэргийн тухай ойлгоход бидэнд маш их тустай байдаг. Энэхүү хичээлээр бид Есүсийн үйл хэргийн тухай үзэхдээ юуны өмнө түүний дорд босон тухай буюу түүний сүр жавхлан нуун далдалсан зүйлсийн талаар ярилцах болно. Дараа нь бид түүний өргөмжлөгдсөн тухай буюу түүний сүр жавхлан гэлчиж хожим илүү их алдар сууг авчирсан үйл хэргийнхэн тухай үзэх болно. Ингээд одоо бүгдээрээ Христ газар дэлхий дээрх үйлчлэхийн үед хэрхэн дорд болсон тухай эхлээд үзцгээе. Есүсийн дорд болсон үйл хэргийг элч нарын тунхагийн дараах мөрүүдэд дурдсан байдаг. Тэр ариун сүнсээр олдож онгон майраас мэндэлсэн. Понти Пилатын дор зовж явсан. Цовлогдсон нас барж оршуулгадаад үхэгсдийн орон руу явсан. Эдгээр үйл хэрэг бүрд Бурхны хүү сүр жавхлангаа нуун далдалж, зовлон шаналлд оромжлыг өөртөө авсан байдаг. Хүүгийн бурханлаг мөн чанар нь хувиршгүй тул дорд болох боломжгүй. Тиймээс түүний дорд болсон нь хүмүүн мөн чанарт нь л хязгаарлагдаж байв. Гэсэн ч түүний хүмүүн мөн чанар нь түүний бодгалтай төгс нэгдэмлэр оршин байсан тул бурханлаг бодгал нь ч мөн дорд болохыг хамт авсан гэсэн үг юм. Энэхүү хичээлээр бид Есүсийн дорд болсон үйл хэргийг түүний биежилт ба зовлон шаналл гэсэн хоёр хэсэгт хувааж үзнэ. Ингээд эхлээд энэ дэлхийд хүн болж ирсэн түүний биежилтийн тухай үзцгээе.
Энэхүү биежилт гэдэг теологийн нэр томьёо нь Есүс хүмүүн мөн чанарыг бүрэн авсан гэсэн үг юм. Шууд утгаараа биежилт гэдэг нь махбодтой болох, өөрөөр хэлбэл хүмүүн биетэй болох гэж тайлбарлаж болно. Гэвч бидний өмнө үздсэнчлэн Христ итгэлийн теологид Есүсийг мөн хүмүүн сэтгэл зүрэхтэй болсон гэж үздэг. Тиймээс энэхүү биежилт гэдэг нь түүний хүмүүн мөн чанарыг бүхэлд нь хийж байгаа хэрэг юм. Бичвэрт Христийн биежилтийн талаар Иохан 1:1, 14, Филиппой 2:6-аас 7 болон Еврей 2:14-өөс 17 зэрэг олон ишлэлд дурдсан байдаг. Иохан 1:1-р ишлэл бол үнэндээ биежилт гэдэг нэр томьёоны их сурвалж гэж хэлж болно. Иохан энэ ишлэлд юу гэж хэлснийг сонсцгоё. Энэ нь эхэнд үг байсан, үг бурхантай хамт байсан, үг өөрөө бурхан байсан, үг нь махбод болж бидний дунд оршино гэжээ. Иохан бурхны хүүг махбод болсон буюу энэ нь шууд утгаараа биежилтийг зааж байгааг анзаараарай. Иохны гол санаа бол Есүс жинхэнэ хүмүүний бие махбод бүхий жинхэнэ хүмүүний мөн чанарыг авсан гэсэн санаа юм. Элч нарын тунхагдах Есүсийн биежилттэй холбоотой үйл хэрэгүүд гэвэл түүний эхийн хэвлэлд бүрэлдсэн хийгээд мэндэлсэн явдал юм. Бид өмнө эдгээр үйл явдлуудыг Есүсийн удам угсаатай холбон эдгээр нь хүмүүн чанарыг нь хэрхэн баталдаг тухай үзсэн. Бид энэ удаач мөн эдгээр үйл явдлуудын тухай авч үзэх боловч Есүсийн Месаягийн үйл хэргийн талаас нь суралцах болно. Яагаад биежилт нь тийм чухал байсан бэ? Үүгээрээ Есүс юуг гүйцэлдүүлсэн юм бэ? Есүсийн биежилт дор хаяж 3 зүйлийг гүйцэлдүүлсэн байдаг. Нэгдүгээрт нь энэ нь хүү бурхан Давидын удмын хаан болох хууль ёсны эрхийг өгсөн. Хоёрдугаарт биежилт нь түүнд өр нөлөөтэй тэргүүн дахиж байхад хэрэгтэй өршөөл, өрөвдөх сэтгэлийг өгсөн. Гуравдугаарт биежилт нь Есүсийг гим нүглийн төлөөх эвлэрүүллийн золиос болоход зайлшгүй хэрэгтэй зүйл байв. Одоо эдгээр 3 санааг товчхон авч үзье. Эхлээд Давидын удмын хаан заавал хүн байх ёстой байсан талаар харцгаая. Бурхан Давидэд өгсөн амлалтаа биелүүлэхийн тулд Месая нь хүн байх ёстой байсныг бид өмнө нь ярьсан. Тиймээс яг энэ утгаараа Есүсийн биежилт нь түүнд хэрхэн Давидын хаан ширээг залгамжлах эрхийг өгсөн болохыг бид харах болно. Энд бид Давидын хаан ширээг өвлөх хууль ёсны эрхийг зөвхөн хөвгүүд нь өвлөн авах ёстой гэдэг асуудалтай тулгардаг. Тиймээс Есүс Давидын удмын эцэгтэй байснаар л Давидын хаан ширээг залгамжлах эрхтэй болно гэсэн үг. Энэ асуудлыг шийдэхийн тулд Есүс Йосефийн сүү төсгүй Маригаас хүмүүн биетэй болж мэндэлсэн. Есүсийн угсаа гарлын тухай Матай 1, Лук 3 дугаар бүлэгт бичсэний дагуу Йосеф бол Давидын шууд хууль ёсны удмын хүн байсан. Тэгээд Йосеф Мариатай гэрлэж Есүсийн эцэг болсноор Есүс Месая хаан болох эрхтэй Йосефийн хууль ёсны удам угсаа болсон юм. Биежилт нь хүү бурханд Давидын удмын хаан байх хууль ёсны эрхийг өгснөөс гадна ард түмнийхээ төлөөх өр нөлөөтэй тэргүүн дахиж байхад хэрэгтэй өршөөл ба өрөвдөх сэтгэлийг ч мөн өгсөн юм. Есүс хүн болсноор бидний сул дорой байдлыг ойлгож өрөвдөх чадвартай тэргүүн дахиж болох боломжтой болсон гэж Библи бидэнд заадаг. Энэ нь тэрээр хүн байх нь ямар байдгийг, юу туулдгийг бүрэн дүүрэн мэддгүү байхаас хав илүү өр нөлөөтэй тахилж болсон гэсэн үг юм. Энэ нь ч бидэнд олон талаар илэрхий ойлгомжтой байдаг. Есүс гим нүгэлд унсан энэ дэлхийн ертөнцид бидний туулдагтай ижил зовлон бэрхшээлийг өөрийн амьдралаар туулсан. Тиймээс махбодтой бурхан тэрээр гим нүгэлд унсан энэ дэлхийн хүн бүрийн туулдаг шаналл, харуусал, урам хугаралт, урвалт, сэтгэлийн шарахыг ойлгодог юм. Эдгээр нь түүний хувьд хий хоосон онол, сансар окторгуйн гүн зогсоод мөнх оршихуйн тоосон дарагдсан өнгөрснийг хараад таамагласан зүйл биш. Харин тэрээр бидэн шиг дорой, махбод ба цустай болж өөрийн биеэр мэдэрч туулсан зүйлс юм. Еврей номын бичээч Еврей 2:17-18 дээр
Есүсийн биежилтийг энэ талаас нь тайлбарлсан байдаг. Тэрээр юу гэж хэлснийг сонсцгоё. Есүс тиймээс Бурхны өмнө өршөөнгүй итгэмжит тэргүүн дахилж болж хүмүүсийн нүглийн эвлэрүүллийг хийхийн тулд тэр бүх талаараа ах トゥ нартайгаа адил болох ёстой байв. Учир нь тэр өөрөө соригдсон зовлон эдэлсэн тул соригдөгчдод тусалж чадна гэжээ. Биежилт нь Есүс Давидын удмын хаан болох эрхийг өгч өр нөлөөтэй тэргүүн дахилж болгосноос гадна өөрийн ард түмний гим нүглийн төлөөх эвлэрүүллийн дахил болох боломжийг олгосон юм. Есүс өөрийн ард түмнийхээ оронд амиа өгөхийн тулд хүн байх шаардлагатай байсан тухай бид энэхүү хичээлийнхээ эхэнд ярилцсан. Тэгвэл эвлэрүүллийг хийхийн тулд түүний хүмүүн чанар яагаад чухал байсан юм бол? Бурхан хүмүүний гим нүглийн хөлс бол хүмүүний үхэл гэж үзсэн нь үүний хариулт билээ. Энэ талаар Эхлэл 2:17, Ром 5:12, 6:23, Яаков 1:15 гэх мэт олон ишлэл заасан байдаг. Адамаас эхлэн гим нүгэл бүх хүн төрлөختөнд тархаж, энэ нь хууль ёсны шийтгэл болох хүмүүний үхлийг авчирсан. Тиймээс зөвхөн жинхэнэ мах цустай хүмүүний үхлэл Бурхны шаардлагыг хангаж чадах байсан юм. Паул Ром 5:15-аас 19 дээр Есүсийн хүмүүн чанарыг бидний авралтай холбон хэрхэн тайлбарласныг сонсцгоё. Энд хэрв ганц хүний алдаа зөрчлөөс болж олон хүн өгсөн бол тэгэх тусмаа Бурхны нэгүсэл болон Есүс Христ гэгч ганц хүний нэгүслэр ирсэн бэлэг нь олон хүнд бэлгсэн юм. Учир нь нэг алдаа зөрчлийг дагсан шүүлт нь ял дагуулсан бол олон алдаа зөрчлийг дагсан бэлэг нь зөвтгөл дагуулсан юм. Ганц хүний алдаа зөрчлөөс болж ганц хүнээр дамжин үхлэн ноёрхсон юм бол тэгэх тусмаа нэгүслийн баялаг ба зөвхт байдлын бэлгийг дүүрэн хүртгэсэд нь Есүс Христ гэгч ганц хүнээр дамжин амьд дотор ноёрхно. Учир нь ганц хүний дуулуургүйгээс болж олон хүн нүгэлтэн болсны адил ганцын дуулуураас болж олон хүн зөвхт болгогдно гэжээ. Паул энд Есүсийн хүмүүн зөвхт байдал бол Адамын гим нүглээс салахад зайлшгүй хэрэгтэй зүйл байсан гэдгийг дахин онцолсон байна. Адамын үйлцэн гин бурууг засахын тулд Есүс хүн байх ёстой байсан гэдгийг Паул маш тодорхой болгож өгчээ. Бурхны хүн төрлөختөнд оноосон шийтгэлийг үүрхийн тулд өөрийнхөө зөвхт байдлыг хүн төрлөختөнд түгээхийн тулд Есүс хүн болохоос өөр арга байгаагүй. Консерватив Евангелийн Христ итгэгчдийн хувьд бид заримдаа Христийн бурханлаг чанарыг хэтэрхий чухалчлаад түүний хүмүүн чанар биднийг авард гэдгийг мартчих гээд байдаг. Есүс жинхэнэ хүн болсон учраас л бидний нүглийн улмаас зовлон гэдэж амиа өгөх боломжтой болсон. Тиймээс Есүсийн хүмүүн чанар бидний авралд чухал ач холбогдолтой билээ. Ингээд бид Есүсийн биежилтийн талаарх ойлголттой болсон тул одоо элч нарын тунхагт бичигдсэн түүний дорд болсон үйл хэргийн 2 дахь хэсэг болох зовлон шаналлын тухай хамтдаа суралцгаая. Энэхүү зовлон шаналл теологийн хэллэг нь грек хэлний пасхо буюу зовох гэдэг үйл үгнээс гаралтай. Энэ үг нь Есүс баригдсан оройноос эхлэн зовж шаналн нас барсныг илэрхийлдэг. Есүсийн зовлонгийн талаар элч нарын тунхагт дараах зүйлсийг өгүүлдэг. Энд Понти Пилатын дор зовж явсан, совлогдсон нас барж оршуулгадаад үхэгсдийн орон руу явсан гэжээ. Ихэнх Христ итгэгчид Есүсийн баригдан зовж тарчилж загламайд совлогдсон түүхийг сайн мэддэг. Тиймээс энэ тухай дэлгэрэнгүй ярихаас илүү Есүс эдгээр үйл явдлуудыг өөртөө зөвшөөрсөн учраас шалтгаанд анхаарлаа хандуулцгаая. Есүсийн зовлонгийн тухайд энэ нь Есүс дуулууртай байдлыг зааж түүнийг Бурхан эцэгт даатгах гэж чухал ач холбогдолтой байсан хэмээн бичвэрт тайлбарлсан байдаг. Еврей 5:8 дээрээс энэ тухай харж болно. Есүс тэрээр хүн байсан хэрн зовсон зүйлсээсээ дуулууртай чанарт суралцсан гэжээ. Мөн 1-р Петр 2:20-21 дээр Петр ийхүү өгүүлсэн. Харин та нар зөвийг үйлдэ зовохдоо үүнийг хөлцөн дэвчвэл энэ нь Бурхны өмнө нэгүсэл юм. Учир нь та нар үүнд дуудагдсан билээ. Яагад гэвэл та нарыг мөрөөрөө дагуулахын тулд та нарт үлгэр дуурайл үлдээн Христ та нарын төлөө зовлон эдэлсэн гэжээ. Христ зовлон шаналлаараа эцгийн хүслийг биелүүлж эцэгт өөрийгөө бүрэн тушаасан. Тэрээр эцгийг төгс дуулууртаа дагснаар одоо бидэнтэй өгөөмрөөр хуваалцдаг тэрхүү мөнхийн шагналыг хүлээн авсан юм. Пилатын тушаалаар Христэд оногдсон шийтгэл нь зовлон шаналлаар дуусчихаагүй. Харин түүнийг загламайд цовлогдсон амиа алдахад хүргэсэн юм. Энэ бол Христийн дорд болсон үйл хэргийн хамгийн сайн танигдсан хэсэг бөгөөд сайн шалтгааны төлөө байсан. Энэ нь түүний үхэл бидний гим нүглийг цагаатгаж бидний авралыг гүйцэлдүүлсэн явдал юм.
Нүглийн төлөөх эзэн Есүсийн үхэл нь шинэ гэрээний туршид ингэж танилцуулсан байдаг зорилгоо биелүүлсэн гэж хэлж болно. Учир нь тэр бидний гим нүглийн шийтгэлийн орлуулга болсон юм. Орлуулга гэдэг нь бидний байрыг эзэлсэн гэсэн үг. Шийтгэл гэдэг нь Бурхны хуулийг зөрчснийхээ улмаас бидний амсах ёстой байсан шийтгэлийг тэрээр өөртөө авснараа шүүлтийг амссан гэдгийг заадаг. Хуулийг нь зөрчвөл шийтгэл зайлшгүй гэдгийг Бурхан анхааруулсан. Энэ бол Бурхны мөн чанар юм. Үнэн дээр энэ нь Бурхны ариун байдал бөгөөд Бурхны энэ мөн чанар нүглийг шийтгэлгүй орхидгүй. Гэсэн ч Бурхны төлөвлөсөн авралын гайхамшигтай ухаалаг хайр инэрлийн арга зам нь тэрхүү шийтгэлийг бидний мөрөн дээрээс авч гим зэмгүй өөс эвгүй хүүгийнхээ мөрөн дээр тогсон явдал байв. Хүүн хуучин гэрээний туршид шаардагдж байсан өөс эвгүй амьтнаар өргөх тахилын шаардлагыг ийхүү биелүүлсэн юм. Ич Паул загалмайн цовдлол бол сайн мэдээний гол зүрх юм гэдгийг үргэлж тайлбарласан байдаг. Энэ тухай бид Ром 6-гийн 6, 1-р Коринт 1-ийн 17-оос 18, Галаат 6-гийн 14, Колосай 1-ийн 20 зэрэг ишлүүдээс харж болно. Галаат 2-ийн 20-оос 21-д хэлсэн түүний үгийг жишээ болгон сонсоцгоё. Энэ нь амьд байгаа нь би биш, харин миний дотор амьдардаг Христ юм. Идүүгээ махбоддоо миний амьдарч байгаа нь намайг хайрлаж, миний төлөө өөрийгөө өргөсөн Бурхны хүүд итгэх итгэлээр амьдарч байгаа хэрэг юм. Би Бурхны нэгүслийг хөнгөн үзэхгүй. Хэрв зүвт байдал нь хуулиар ирдэг юм бол Христ дэмий өгсөн аж гэжээ. Христийн үхэл бол бидний авралыг гүйцэлдүүлэх гол үйл хэрэг байсан юм. Тийм ч учраас энэ нь ч түүхийн туршид сайн мэдээний гол үнэн байсаар ирсэн. Есүсийг цовдлсны дараа биеийг нь хадан бушинд оршуулсан ба тэнд 3 өдрийн турш амьгүй байв. Есүс бүрэн дүүрэн хүн байсан тул хүн төрлөختний туулдаг л үхлийг амссан. Үүнийг элч нарын тунхагт тэрээр үхэгсдийн орон руу явсан гэж хэлжээ. Ийхүү Есүсийн бие бушинд байх зур сүнс нь үхэгсдийн орон руу буусан аж. Орчин үеийн теологчид тэрээр үхсдийн орон руу явсан гэсэн хэллэгийн утга санаан дээр бүрэн санал нэгддэггүй болохыг энд дурдхан зүйтэй. Энэ өгүүлбэр бол зөвхөн Есүсийг оршуулсан гэсэн утгатай гэж үздэг сүм чуулганууд олон байдаг. Гэвч элч нарын тунхагт яг ийм санааг илэрхийлэхийг зориог нь тодорхой харагдаг. Элч нарын тунхагт Есүсийг оршуулсан ба үхэгсдийн орон руу явсан гэсэн хоёр санааг аль алийг нь дурдсан шүү дээ. Аль ч талаас нь харсан энэ хоёр өгүүлбэр өөр өөр утгатай. Түүхэнд дараалсан үйл явдлыг илэрхийлдэг. Нэмж хэлэхэд үхэгсдийн орон гэдэг үг нь газар доорх гэсэн утгыг илэрхийлдэг бол анхны чуулганы бичвэр болоод зохиолуудад энэ нь ихэвчлэн үхэгсдийн сүнс байдаг газар доорх ертөнцийг хэлдэг. Тиймээс бид ч бас энэ үгийн утгыг анхны чуулганы илэрхийлж байснаар л ойлгох хэрэгтэй. Өөрөөр хэлбэл тэд үхэгсдийн орон гэж бичиж байх тэр үедээ юу гэж бодож бичсэн бэ гэдгийг л бодох хэрэгтэй юм. Эдгээр шалтгааны улмаас элч нарын тунхаг нь Есүсийн сүнс үхлээс амьдлалт хүртэлх хугацаанд үнэхээр газар доорх ертөнц рүү явсан гэдгийг ойлгуулахыг зорьсон хэмээн дүгнэхэн зүйтэй. Тэгвэл энэхүү үхсдийн орны мөн чанар нь чухамдаа ямар байсан бэ? Эртний нийгэмд орчлон ертөнцийг ихэвчлэн босоо чиглэл бүхий бүтцтэй гэж дүрсэлдэг байв. Хүн төрлөختний амьдардаг газар дэлхий үүнийх нь яг голд нь байна. Тэнгэрийн ус буюу Бурхны болон түүний тэнгэр элч нарын орон дээр тэнгэрт байна. Харин газар дэлхийн доод хэсгийг үхэгсдийн бүх сүнснүүд оршдог газар доорх харанхуй ертөнц гэж үздэг байлаа. Еврей хуучин гэрээнд үхэгсдийн ертөнцийг Шеол гэдэг, харин грек хэл дээрх шинэ гэрээ болон хуучин гэрээний грек орчуулгуудад үүнийг Хадес гэж нэрлэдэг байв. Хуучин гэрээнд бол сайн ба хорон муу бүх хүмүүсийн сүнс тэнд эцсийн шүүлтийг хүлээн байдаг хэмээн өгүүлдэг. Харин шинэ гэрээнд Лук 10:15 дээр бичсэнчлэн Хадес гэдэг үгээр ихэнхдээ хорон муу хүмүүсийн сүнс байдаг газрыг хэлсэн байдаг. Юутай ч шинэ гэрээч мөн Есүсийн амьдлаас өмнө зөвхт хүмүүний сүнс Хадест байсан гэдгийг баталж байна. Гэхдээ энэ нь
Хадес буюу үхсдийн орон дох хүн бүр адилхан гэсэн үг биш юм. Лук 16-гийн 19-с 31 дээр буй Лазар ба Баян эр хоёрын талаарх Есүсийн ярьсан сургаалт зөвлөлөөс харахад зөвхт ба хорон муу хүмүүсийн сүнс том ангалаар тусгаарлагдсан байдаг гэжээ. Хорон муу сүнснүүд дарчиж байхад зөвхт хүмүүсийн сүнс тайтгарч байв. Энэ сургаалт зөвлөлд Авраамийн сүнс тэрхүү тайвшрал тайтгарлын газар байгаагаар гардаг. Үүнд үндэслэн теологчид Хадесийн энэ хэсгийг Авраамийн цээж буюу шууд утгаараа Авраамийн өвөр гэж нэрлэдэг. 3 дугаар зууны ихэнх үед Сүмийн эцэг Тертуллиан Хадес доторх хуваагдлын талаарх итгэл үнэмшлээ илэрхийлсэн байдаг. Тэрээр махуудын амьдлын тухай бичсэн номынхон 17 дугаар бүлэгт энэ тухай өгүүлэхтэй. Сүнснүүд одоо ч гэсэн Хадес дарчлал болон тайвширлыг амссаар байгааг Лазарын түүх баталдаг гэжээ. Манай эртний 107 онд Сүмийн эцэг Игнатиус Тралианчуудад бичсэн захидалдаа ийхүү хэлжээ. Газар доорх тэдгээр хүмүүсээс үе олон нь эзэнтэй хамт амилсан. Библиэд бичснээр нойрссон олон ариун хүний бие самилж тэдний булш нээгдсэн гэдэг. Есүс үнэхээр Хадес руу ганцаараа буусан боловч олон хүнтэй хамт амилсан бөгөөд ертөнцийн эхлэлээс оршин байсан тусгаарлалтыг сэтэлсэн юм гэжээ. Тиймээс ичнэрийн тунхагт Есүсийг үхсдийн орон руу явсан гэж хэлснийг түүний хүмүүс сүнс тэдгээр үхэгсдийн сүнснүүдийн байдаг газарт очсон гэж ойлгох нь хамгийн зөв юм. Ялангуяа хорон муу хүмүүсийн сүнс дарчиж байгаа биш. Харин зөвхт хүмүүсийн сүнс оршдог газар руу нь явсан гэж хэлж болно. Есүс үхсдийн орны энэ хэсэгт очсон нь түүний үйл хэргийн чухал хэсэг байв. Учир нь энэ нь түүний сүнсийг жинхэнэ хүмүүний үхлийн шүүлтийн шийтгэлд авчирсан байдаг. Есүсийн зовлон шаналлаас бид гим нүгэлд унсан энэ ертөнцид амьдрах нь чухам ямар байдгийг олж хардаг. Бидний төгс эзэн гим нүглийг эсэргүүцэж засаж залруулахын тулд зовж шаналлах ёстой байсан юм бол төгс бус бид ч мөн зовх нь гарцаагүй юм. Үнэн дээр 2 дугаар Тимот 3:12 дээр Паулийн бичсэнчлэн бурханлаг амьдралыг эрэлхийлэгч хүн бүр зовхон зайлшгүй. Гэвч биднийг зовход Христ ч мөн зовдөг хэмээн бичвэрт заадаг. Энэ нь тэрээр бидний өвчин зовлон өрөвдөн инэрч тайтгаруулахыг хүсдэг гэсэн үг юм. Колосай 1:24 дээр эцэст нь биднээр дамжин зовж би Христийн зовлон бүрэн төгсөх болно. Цаг нь болоход тэрээр сүр жавхлантайгаар эргэн ирж бид мөнхийн өвийг хүлээн авна. Бидний зовлон утга учиргүй бишээ. Энэ бол бүх бүтээлд бүрэн сэргэлтийг авчирдаг Бурхны арга хэрэгсэл юм. Ингээд Есүсийн дорд болсон үйл хэргийн тухай бүгдээрээ үзлээ. Одоо харин түүний Тэнгэрлэг алдарт дахин нэгэн удаа илчлэгдэх үед өргөмжлөгдсөн үйл хэргийн талаар судалцгаая. Христийн өргөмжлөгдсөн тухай ярихдаа энэ бол зөвхөн түүний дантлагдсан алдар сууг ил болгох тухай биш юм гэдгийг санах хэрэгтэй. Дорд болсон үйл хэрэгээрээ дамжуулан хүү анх байснаасаа ч илүү агуу алдар сууг хүлээн авсан. Тэрээр эцгийнхээ ерөөсөн үйл хэргийг гүйцэлдүүлж гаргасан золиосороо хүмүүсийг өөрийнхөө өв болгон худалдан авсан төдийгүй Бурхны хаанчлалын хаан синтид залрах эрхтэй болсон билээ. Дорд болсон үйл хэрэгийнхээ үр дүнд хүүгийн ач гавья, магтаал хүндлэл, алдар суун үлэмж өссөн. Христийн өргөмжлийн тухай элч нарын тунхагт дараах зүйлсийг тусгасан байдаг. Энэ нь 3 дахь өдрөө үхлээс дахин амилсан. Тэгээд мөнхийн улс руу одож төгс хүчит Бурхан эцгийнхээ баруун моторт заларсан. Тэндээс үхсэн амьд бүх хүнийг шүүхээр ирэх гэжээ. Христийн бурханлаг мөн чанар нь үргэлжид өөрчлөгдөлгүй өргөмжлөгдсөн байсан. Түүний энэ чанар хизээт ч үхэд захирагдаж эсвэл тэнгэрдэх хаан синтинээс устж алга болоогүй юм. Тиймээс Бурхны хүүгийн өргөмжлөл нь хүмүүн мөн чанараар нь хязгаарлагддаг. Гэсэн хэдий ч Христийн хүмүүн мөн чанараараа туулсан бусад бүх зүйлсийн нэгэн адил түүний бурханлаг бодгалж өргөмжлөлийг бүрэн амсаж мэдэрсэн гэсэн үг юм. Христийн өргөмжлийн тухай бид 4 хэсэгт хуваан үзэх болно. 1-дүгээрт бид Христ үхлээс амилсан тухай ярилцсан. 2-дугаарт түүний тэнгэр өд одсон тухай авч үзнэ. 3-дугаарт тэрээр эцгийн баруун мутарт залран буй гэдэг нь ямар утгатай болохыг судална. 4-дүгээрт түүний ирээдүйд гүйцэтгэх шүүлтийн тухай үзэх болно. Ингээд эхлээд Христ цовдлогдсноос хойш 3 хоногийн дараа үхлээс амилсан тухай ярилцъя. Христ итгэгчид ихэнхдээ анзаардгүй ч гэсэн Христийн амиллал нь түүний үхэлтэй адил бидний аврал чухал үүрэгтэй байсан. Бид Есүс Христийн амиллаар аврагдсан гэж 1-р Петр 3:21 дээр хэлсэн нь ч ийм учиртай.
Бидний аврал бол зүгээр нэг Христ бидний өмнөөс худалдаж аваад дараа нь бидэнд бэлэг болгон өгсөн зүйл биш хэдий ч бид үүнийг ихэвчлэн ингэж л тайлбарладаг. Харин энэ нь Есүсийн өөртөө нэгдснээр бидэнд өгдөг бэлэг юм. Энэ бол шинэ гэрээний захидлуудад олонтоо бичигдсэн Христ дотор байх гэдэг ойлголтын гол санаа юм. Бид түүнтэй нэгдсэн нэглээр загалмай дээр хамт өгсөн учраас л түүний үхлээр дамжуулан уучлагдсан билээ. Мөн бид түүний амьлалаар дамжуулан шинэ амьтаа болсон тул мөнхийн амийг хүлээн авдаг. Бичвэр энэ талаар Ром 6-гийн 3-аас 11, 8-ийн 10-аас 11, 2-р Коринт 5-ийн 14, 13-ийн 4, Колосай 2-ийн 11-ээс 3-ийн 3 зэрэг олон хэсэгт өгүүлдэг. Ром 6-гийн 4-өөс 5 дугаар ишлэлд Паулийн бичсэн үгсийг жишээ болгон харцгаая. Энд бид үхэл рүү баптизм хүртснээрээ түүнтэй хамт оршуулгдсан учраас эцгийн алдраар Христ үхэхстээс амьлуулагдсны адил бид мөн шинэ амийн дотор явах юм. Учир нь хэрэв бид түүний үхэлтэй адил байдалд холбогдсон юм бол мэдээж түүний амьлалтай ч адил байдалд бас холбогдох болно гэжээ. Товчхондоо Христ үхэхстээс амьснараа гүйцэлдүүлсэн зүйл нь бид ч мөн итгэх үедээ шинэ сүнслэг амьтаа болно гэдгийг баталдаг. Тэгээд бид мөн ирээдүйд яг түүнийг шиг амьсан алдаршуулгдсан бие махбодыг хүлээн авна. Энэ утгаараа Есүсийн өргөмжлөл нь бидний өргөмжлөл бөгөөд бидэнд нэр хүнд алдарсуу ба хүндлэлийг авчрах юм. Есүсийн үхэл түүнийг нүглийн хүчнээс холд авсан байр суурьнд аваачсан. Үгсэн хүнийг сорж болохгүй шүү дээ. Тэрээр зүтгэрийн хүчнээс давсан байр суурьтай болсон. Гэвч үхлийн хамгийн том хамсаатан болох нүгэл нь Есүсийг үхэлд хүргэсэн. Тэгээд Есүст үхэлтэй нүр тулахыг зөвшөөрч ийхүү нүр тулахдаа Есүс үхлийг ялсан билээ. Энэ бүхэн нь түүний хүмүүс дагуу их нөлөө үзүүлсэн. Тиймээс Илчлэл 1:18 дээр Есүс буюу үхлээс амьсан яруу алдарт Христ тэрээр би амьд нэгэн мөн би үхсэн гэвч харахтун би үеийн үед амьд бөгөөд надад үхлийн ба үхэхстийн орны түлхүүр би хэмээн тунхагласан. Тэрээр энэхүү түлхүүрээр өөрийгөө чөлөөлсөн бөгөөд өөртөө хадгалсаар буй. Учир нь нэг л өдөр тэрээр өөрийн хүмүүсийг үхлийн хүлээснээс чөлөөлөхийн тулд үүнийг ашиглах болно. Есүсийн загалмай ба амьлалаар бид зөвхөн нүглийн уучлалыг буюу нүглийн эвлэрүүлгийг хүлээн аваагүй. Харин Есүсийн амьлал нь магадгүй бүр илүү чухал зүйл болох ертөнц дэлхийн шинэ бөгөөд эцсийн үеийг эхлүүлсэн явдал юм. Библиэд хэлсэнчлэн шинэ бүтээлийн үе нь булшнаас тэрхүү хоосон булшнаас л эхэлсэн байдаг. Энэ бол ертөнцийн шинэ төв, шинэ цэг, түүхийн шинэ нуглаа юм. Есүс Христ үхлээс амьсан тул бид одоо бүгд эцсийн цаг үед амьдарч байна. Тэрээр энэ төгсгөлийн цаг үеийн эхлэлийг тавьсан. Христ итгэгчдийн найдвар бол Христ хоёр дахь удаага ирэх үед энэхүү эхлэл үе шувтарч бүрэн гүйцэд болох явдал юм. Үүнийг бичвэрт шинэ бүтээл гэж нэрлэдэг. Есүсийн өргөмжлөгдсөн үйл хэрэгт амьлалаас гадна газараас тэнгэр өөд одсон нь ч мөн багтдаг. Тэнгэр өөд одсон гэдэг нь Есүс бие махбодтойгоо тэнгэр өөд авагдсан гэсэн үг. Үхлээс амьснаасаа 40 хоногийн дараа Есүс үүлэн дунд өргөгдөн тэнгэр өөд одсон. Лук энэ тухай Лук 24-ийн 50-аас 51 болон Үйлс 1-ийн 6-аас 11 дээр дурдсан байдаг. Есүсийн тэнгэр өөд одсон явдал нь түүний дэлхий дээр байхдаа хийж чадаагүй олон зүйлсийг гүйцэлдүүлсэн. Жишээ нь Иохан 14-ийн 2-оос 3-т Есүс дагалдагч нартай хандан тэнгэрт тэдэнд орон байр бэлтгэхээр явах тухайга хэлсэн байдаг. Мөн Иохан 16-гийн 7 дээр тэр өөрөө эхлээд тэнгэр өөд явахгүйгээр чуулганы үйлчлэл туслах, ариун сүнсийг илгээх боломжгүй гэдгийг ч хэлсэн. Үүнээс гадна Есүс загалмай дээр эхэлсэн гим нүглийн золилтын ажлаа бүрэн гүйцэлдүүлэхийн тулд тэнгэр өөд одох шаардлагатай байсан юм. Еврей номын бичээч уг номынхоо 8-9-р бүлэгт энэ тухай өгүүлсэн байдаг. Товчхондоо газар дээрх сүм бол тэнгэр дэх сүмийн тусгал юм гэж тэрээр хэлсэн байдаг. Мөн тэрээр Христийн эвлэрүүллийн ажлыг газар дээрх тэргүүн дахилч нарын жил бүр эвлэрүүллийн өдөр үлдэхтэй харьцуулсан байдаг. Энэ өдөр тэд ариунаас ариун газар тахилын цусыг авч орон тахилын ширээн дээгүүр засаж тийхүү хүмүүсийн гим нүглийн уучлалыг олж авдаг байлаа. Үүнчлэн Есүс тэнгэр дэх жинхэнэ сүмийн ариунаас ариун газарт орж
өөрийнхөө цусыг дахлын ширээн дээр цацсан юм. Ийхүү энэ нь Есүсийн загалмай дээр ихлүүлсэн дахлын ёслолыг бүрэн гүйцэд болгожээ. Еврей 9:11-12 дээр Христийн тэнгэр дэх золилтын ажлыг хэрхэн дүрсэлсэнийг харцгаая. Энэ нь харин аль хэдийн тэрүүн дахилчаар Христ ирэхдээ илүү агуу бөгөөд илүү төгс асраар нэвтрэв. Энэ асар гараар хийгдээгүй. Өөрөөр хэлбэл бүтээлийнх биш ажээ. Тэр харин мөнхийн золилтыг агуулan өөрийнхөө цусаар ариун газарт нэг мөсөн бүгдийн төлөө орсон гэжээ. Үүнээс гадна тэнгэр дэх бидний тэрүүн дахилчийн хувьд Христ одоо ч бидний төлөө зуучлан залбирч биднийг гим нүгэл үйлдэхэд бидний өмнөөс өөрийн эвлэрүүллийн ажлын ач тусыг гуйн хүссээр байдаг юм. Теологчид ихэвчлэн Христийн тэнгэр дэх сүмд хийж буй ажлыг нь Бурхны баруун мутарт залран сууж буйгаар нь тодорхойлдог. Чухамхүү энэхүү залрал нь бидний авралыг найдвартай болгодог. Энэ тухай Еврей 7-гийн 24-өөс 25 дугаар ишлэлд ийхүү өгүүлжээ. Тэр мөнхөд байдаг тул үл өөрчлөгдөх дахилчийн үүрэгтэй. Тиймээс тэр өөрөөр нь дамжуулан Бурханд ойртогсдыг бүр мөсөн аварч чадна. Тэр тэдний төлөө зуучлан залбирч үргэлж амьд оршдог гэжээ. Ийхүү Есүсийн тэнгэрөө дооцсон явдал нь түүний золилтын ажлын чухал хэсэг байсан нь харагдаж байна. Үүнгүүгээр бид аврагдах боломжгүй байсан. Ингээд бүгдээрээ Христийн амьдал ба тэнгэрөө дооцсон тухай үзсэн учраас одоо Христ Бурхны баруун мутарт заларсан тухай үзэхэд бэлэн боллоо. Шинэ гэрээнд Есүс Бурхан эцгийнхээ баруун мутарт заларсан тухай маш олон удаа дурдсан байдаг. Энэ нь Есүс бол бидний агуу хүмүүн хаан бөгөөд тэнгэрт эцгийнхээ хаан синтийн баруун мутарт залран байдаг гэсэн гол санааг агуулдаг. Энэ тохиолдолд эцэг бол эрхэм дээд хаан буюу эзэн хаан, харин хүү бол түүний доор Харьяат хаан гэсэн үг. Энэ нь Харьяат хаад нь эзэнт гүрний тодорхой хэсгүүдийг захирч эзэн хаанд алд татвар төлж үйлчилдэг байсан эртний хаанчлалуудын загвартай ижил юм. Бид Христийн хаанчлалын тухай бодохдоо тэрээр Бурхан эцгийнхээ баруун мутарт залран буй хаан учраас тэртех өндөрт өргөмжлөгдсөн байгаагаар л ихэвчлэн төсөөлдөг. Гэвч бид Есүс хүмүүн чанарын хувьд хаан ширээнд өргөмжлөгдсөн гэдгийг мартаж болохгүй. Харин тэрээр Бурхан чанарын хувьд үргэлж хаан байсаар ирсэн. Тэрээр ямагт бүхний дээгүүр бүрэн ирэхээрээ захирсаар байсан. Харин Есүсийн хүмүүн чанарт тэнгэр ба газар дээрх эрх мэдэл өгөгдсөн. Мөн Есүс бол Давидын удам учраас Израиль үндэстнийг хийгээд Бурхны ард түмнийг төлөөлдөг. Давид хааны нэгэн адил Давидын хүүн Харьяат хаан болсон. Өөрөөр хэлбэл тэрээр тэнгэр дэх Бурхан эцэг болох агуу их эзэн хааныхаа үйлчлэгч нь байна гэсэн үг юм. Есүсийг хаан хэмээн дурдсан хэсгүүдэд түүнийг мөн ард түмнийхөө төлөө зуучлагч тэргүүн дахилж болохыг өгүүлдэг. Энэ нь эртний нийгэмд хаан нь өөрөө дахилчийн үүргийг гүйцэтгэдэг байсан загварын дагуу байдаг. Жишээ нь Эхлэл номын 14-р бүлэг дээрх Мелхиседек нь хаан төдийгүй дахилж байсан тухай гардаг. Бичвэрт Есүсийг эцгийнхээ баруун мутарт залран байгааг дурдахдаа заримдаа тэр бол бидний ирэх Месая хаан гэдгийг Үлс 2-ын 30-аас 36, Эфес 1-ийн 18-аас 23, Еврей 1-ийн 3-аас 9, 1-р Петр 3-ын 21-ээс 22 зэрэг ишлэлүүдэд онцолсон байдаг. Гэхдээ зарим үед Есүсийн бидний төлөө зуучлагч тэргүүн дахилчийн үүргийг онцлон тэмдэглэдэг. Бид үүнийг Ром 8-ын 34, Еврей 8-ын 1 зэрэг ишлээс харж болно. Гэвч үнэндээ аль ч тохиолдолд нэг л ижил утгатай байх бөгөөд энэ нь Есүс эцгээ төлөөлөн бүхнийг захирдаг ба бүх бүтээлийн дээгүүрх эрх мэдэл хүч чадалтай гэсэн үг юм. Ийм байр суурьтай учраас л Есүс өөрийн хүмүүст авралыг авчирч тэднийг Бурхан эцэг таалан хардаг болохыг баталдаг. Илч нарын тунхагт Есүс үхлээс амьлан тэнгэр өдөөж эцгийнхээ баруун мутарт заларсан тухай дурдаад дараа нь түүний эцсийн өдөр гүйцэлдүүлэх тэрхүү шүүлтийн тухай өгүүлдэг. Тунхагт Есүсийг бүхнийг шүүхээр иргэн ирнэ гэж хэлэхдээ үнэндээ эцгийнхээ баруун мутар дэх хаан синтинээсээ ирнэ гэсэн байдаг. Энэ нь Есүс бол бүх бүтээлийн дээрх хүмүүн хаан бөгөөд өөрийнх нь хуулийг зөрчиж хаанчлал хаан тусыг нь хүндлээгүй бүгдийн эсрэг тэрээр тэнгэрлэг шүүлтийг гүйцэлдүүлэх болно гэсэн санаа юм. Лук 22-ын 30, Үлс 17-гийн 31, 2 дугаар Тесалоник 1-ийн 5, мөн 2 дугаар Тимот 4-ийн 1 зэрэг ишлэлүүдээс бид энэ тухай харж болно. Энэхүү эцсийн шүүлтэд амьд ба өгсөн бүгдийг буюу урд амьдарч байсан хийгээд Есүсийг иргэн ирэхэд амьд байх бүх хүмүүс орох болно. Бүх хүний үг, үйлдэл, бодол бүр нь
Бурхны зан чанарын үндсэн дээр шүүгдэх болно. Хамгийн аимшигт үнэн бол хүн бүр гин буруутай байх ба үхлийн ялаар буруутгагдах явдал билээ. Харин бидэнд буй сайн мэдээ нь итгэлээрээ Христтэй нэгдсэн бүхэн Христийн үхлээр дамжуулан тэрхүү шүүлтийг хэдийнэ давсан байх бөгөөд Христийн амьлалаар дамжуулан цагаатгагдах болно гэдэг нь юм. Тиймээс бид шүүлтийн өдөр мөнхийн ерөөл ба өвийг хүлээн авна. Харин муу мэдээ нь Христ дотор олдоогүй тэдгээр хүмүүс өөрсдийн биеэр Бурхны уур хилэнгийн хатуу ширүүнийг үүрэх болно. Тэд тамд үрд мөнх хаягдах болно. Өнөөгийн бидний цаг үед эцсийн шүүлт гэдэг ойлголт биднээс их хол болжээ. Гэхдээ бүх зүйл тийм ч их өөрчлөгдөөгүй гэж би бодож байна. Учир нь шүүлт гэдэг бол анхнаасаа л хүн төрлөختөнд тийм ч сайхан зүйл байгаагүй. Хэдий тийм ч шүүлтийн тухай тунхаглах нь туйлын чухал гэж би үзнэ. Христэд итгээгүй бүхэн мөнхийн тамд орно гэдгийг тунхаглах ёстой юм. Тамийн тухай ярих ёстой нэг шалтгаан бол энэ нь маргаангүй үнэн гэдэг нь юм. Бид үннээс зүгтэж чадахгүй шүү дээ. Хагас үнэн эсвэл бүр 90% үнэн зүйлс олон байдаг. Гэвч бид сайн мэдэг түгээе гэвэл үннийг түгээе гэвэл эцсийн шүүлтийн тухай ярихаас өөр аргагүй юм. Тийм ч учраас бид тамийн тухай ярьдаг бөгөөд ярих ч ёстой. Тамийн талаар ярих үед энэ нь бидэнд хэн шүүгч вэ гэдгийг сануулж байдаг. Бид биш харин тэр бол шүүгч юм. Энэ нь бидэнд үүрэг хариуцлагыг маань сануулдаг. Мөн энэ нь үнэхээр яаралтай ажил гэдгийг ойлгуулдаг. Мөн бидэнд мөнхийн зүйлсийг сануулдаг. Там олон зүйлстэй салшгүй холбоотой учраас бид сайн мэдээг тарахдаа тамыг орхих боломжгүй. Тиймээс л бид тамийн тухай ярьдаг. Гэхдээ энэ бол үнэн бөгөөд энэхүү үннээс зүгтахыг хүсэхгүй байгаа учраас бид энэ тухай ярьж байгаа гэдгээ бүү мартаарай. Энэ хичээлээрээ бид элч нарын тунхагдах эзэн Есүс Христийн талаарх итгэлийн үндсэн тунхаглалуудыг судалж мэдлээ. Бид түүнийг бүрэн дүрэн бурхан юм гэдгийг судлахдаа түүний бурхан чанар болон гурвын бусад бодгайлуудтай харилцах харилцааныхын талаар авч үзсэн. Мөн бид түүнийг бүрэн дүүрэн хүн байсан тухай үзэн. Ингэхдээ түүний бурхан ба хүмүүн чанарын хоорондын харилцааг судалсан. Түүний үйл хэргийг дорд болсон үйл хэрэгээс нэхлэн өндөрт өргөмжлөгдсөн үйл хэрэг хүртэл нэгтгэн харсан билээ. Өөрсдийгөө Христ итгэгч гэж боддог бүхэн Христ итгэлийг ойлгож судлахыг хүсдэг хүн бүр Христийн бодгал болон үйл хэргийн тухай сайтар ойлгох нь нэг чухал юм. Есүс бол бидний итгэл үнэмшлийн төв бөгөөд биднийг бусад бүхий шашны тогтолцооноос ялгаж өгдөг нэгэн юм. Тэр бол орчлон ертөнцийг захирагч, эргэх бүх түүхийн тулах цэг юм. Тэр бол бидний бурхан, тэргүүн дахилч хаан билээ. Түүнийг таньж мэдэж, хайрлаж, түүнтэй нэгдмэл амьдралтай болох нь бидний аврал мөн. Of heaven and maker of earth, and in Jesus Christ his only begotten Son, our Lord. He was conceived by the Holy Spirit, born of the Virgin Mary, suffered under Pontius Pilate. He was crucified and dead and buried, and I believe what I believe. What makes me what I am. I did not make it. No, it is making me. It is the very truth of God, not the invention of any man. I believe that he who suffered was crucified, buried, and dead. Heaven, where he sits at God's mighty right hand. I believe that he's returning to judge